Ерөнхийвийн тэтгэгч ханиадны эсрэг Витагрип. Амралтын өдрийн мэндийг хүргэе. Ёёг хамгаахан нэвтрүүлэг эхэлж байна. Баг насны бачраас ахуулаад 80 хүрсэн азаа буурал та бүхний үзэх ёстой эрүүл мэндийн боловсролын нэвтрүүлэг бол ёёг хамгаахан нэвтрүүлэг шүү гэдэг хэлмээр байна. Бид амгаах ухааны салбарт гарч байгаа шинэ үеийн технологи хийгээд мөн танд тулгаад байгаа аливаа өвчлөлийг өрчлөн сэргийлэх олон төрлийн мэдээллийг та бүхэндээ зориулсан бэлтгэлийг хэлэхэд таатай байна. За ингээд өнөөдрийнхээ дугаартаа та бүхэндээ зориулсан шинэхэн мэдээллүүдээ одоо хүргэе. Нийл улаан туяа буюу импро улаан туяа маань хоргүй туяа. Нэгэсэндээ нарны цэцэргээс гаргаж авсан өндөр долгионы технологиор хийгдсэн учраас бид нар заримдаа ярьдаг штеп. За нэг тим юм дээр яс сургацсан чинь хавдар судлалын төвд очиод тэр химийн туяанд орсон чинь ургалт нь зогсчлоо гэд. За тэр бол зарим талаараа тэр эмгэг ургалтыг химийн туяа зогсоож байгаа боловч тэр маань химийн туяа учраас хүний биед хортой. Энэ хоёроос нь эдгээтэй нөгөө шарус авсан. Тэгээд энэ чудуу нэмт тэгсэн байхгүй юу? Жаагал уудсан болоод төв үйлдэх байсан байх гэж. Тэгээд би одоо энэ өнөөдөр 11 дэх өдөр би 4 хоног таягнаас анхаарсан. Бүх насны хүнд хэрэглэх боломжтой. Одоо яг ингэ яриа өгсөн юм тийм үзлэгт ороод үзэж олж гин. Бага насныхаа хүүхдийн байдлыг үзэж олж гин. Жирэмсэн их хөхүүл их. Тэгэхээр альч насны хүнд өөрөө туяа маань хорго учраас энэ уншилгоонд орох боломж бол нээлттэй. Витамин D бол одоо хүүхэд гэхгүй том хүнд ч гэсэн маш их хэрэгтэй. Дархлаа дэмжин, тэ таргалалт үүсгэж хориглосон хориг үүсгэн мөн одоо хорт хавдар болон чихрийн шижингээс ингээд хамгаалдаг болох бодлогдсон байгаа. Одоо өсөлтийнх насан дээр одоо ясны кальц дутагдаад витамин D нийлгэчихгүй болохоор тийм ээ. Одоо ингээд ясных нь дунд ч юм ингээд мөрөлт үсээд тэ. О хэлбэрийн маяг. Одоо энэ дэ ишгээ шулуун болоод X хэлбэрийн маяг гэдэг одоо ингээд хүний гоо сайханд ч гэсэн таалтаа тий. За энэ витамин D-ийн шилгээ хүүхдэд хэлэх гэж байгаа маа да. Ер нь яагаад хэлэх болсон юм болоо? Аа за одоо тийм ээ. Манай хүүхэд айс тарын шилгээгээд хүлрээд гэсэн баггүй юу? Тэгээд харин витамин D-ийн хэмжээг нь үзэгдхий гэж байна. 0-оос хорол одоо дусагталтай гэж гарч байгаа. Тэгээд энэ хүүхдийн мань хариу бол бүр 8.1-тэй гарсан байна. Аа тэгэхээр энэ бол нэлээд дутагдталтай байгаагийн шинжилтэй. Зүрх цоцны өвчлөл, нас оролт маань зөвхөн Монгол төдийгүй дэлхийд тэргүүлсээр байна. Бүлэн очиод цоцны бүлчээд байгаа байхгүй. Тархины цоцны бүлчих юм бол юу? Тархины эд ис үхчих чинь гэсэн. Нэгэн тархинд цус арах. Бүр аспирин 81 нь бүр 365 ширхэгтэй, 100 ширхэгтэй эднэр гэж байгаа. Тэгэхээр зэрэг 365 ширхэгтэйг өдөрт нэг удаа бүтэн жил уух боломжтой. Ерөнхийдийн тэтгэгч ханиадны эсрэг Витагрип. Хоолоогоо байнга зайлах нь эрүүл мэндэд тустай. Ер нь хүн бүр өглөө босоод нүүр гараа угаадаг шигээ өглөө бүр хоол унд идсэний дараа ам хоолоогоо зайлж сурах хэрэгтэй. Энэ нь шүд амны хөндөд хоолон өвчнөөс урьдчилан сэргийлэх энгийн бөгөөд чухал арга хэмжээ. Ялангуяа жамц давсны уусмалаар хоолоог тогтмол зайлж сурах хэрэгтэй. Эрүүл хүн том балга ус амндаа балгаад толгоогоо гдийлгэн хамраараа амсгалаа авч амаараа амсгалаа гаргахдаа хоржигнуулан хоолоогоо хүчтэй зайлна. Нэг дор 10-15 удаа ингэж зайлбал шүд, ам, хоолод наалдаж хоромтлогдсон зөөлүүд гарч ам хоолой цэвэршнэ. Ялангуяа ам гашилдаг, өглөөд амнаас нуухаа үнэр амт гардаг тохиолдолд ингэж зайлж хөвш хэрэгтэй. Зарим үед хоолоо хамар хоёроо хамт угааж болно. Үүний тул уусмлаа хамраараа татаж хоолоо руугаа оруулах маягаар угаана. Хоолоо өвдсөн тохиолдолд хоолоо зайлах уусмлаа бүлээсгэх хэрэгтэй. Эцэст нь усаа амндаа балгаад гдийхгүй зөвхөн амны хөндийг зайлж шүдээ угаах хэрэгтэй. Мөн бид чих хамар хоолоо өвчнөр өвчлөхөөс урьдчилан сэргийлж эрүүл ахуйн зөв дадал хэмжилттэй болох хэрэгтэй юм а.
Манай нэвтрүүлгийг сонирхон үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Гадаа хүйтэн сэрүүний удирдал ихэлсэн байна. Яг энэ өвлийн ихэнх сар үед амьсгалын замын халдварт өвчин гадуур нилээд их тархдаг. Та энэ үед витагрифийг заавал хэрэгдэрэй гэх юм бол өөрийгөө амьсгалын замын халдварт өвчнөөс сэргийлнэ гэж бодох хэрэгтэй юм шүү. Одоо харин Happy Veritas энгийнхэн үзэгч та бүхэндээ витамин D чухам хүүхний биед яагаад хэрэгтэй байдаг хийгээд хэрвээ бага насны хүүхэд дээр дутагдах юм бол рахит гэдэг өвчин тэр дундаа хөлн майж бол үгүй бол одоо X бол за маш их хөлрөмтгий байдаг. За уур уцаартай түүнээс гадна унтаж чадахгүй ойлгнах. За толгой дахины гавлын хүртэл өөрчлөлтөнд ордог гэдэг. Одоо хүүхдэд илэрч болох рахит өвчний шинж тэмдгүүдийг ярихаас гадна за насанд хүрсэн хүмүүс бүртээ Д витаминий дутагдал нэлээд их байдаг. Түүнээс гадна та хүүхдэд витамин D ихтжүү, багтжүү гэдгийг онцлох тул хаана очихоо мэдэхгүй байгаа бол бидний өнөөдөр бүгсийн зүгэнд одоо анхаарлаа хандуулна. Та нэвтрүүлгийн манд зочин хүн хүрэлцээрсэн байна. Happy Veritas эмнэлгийн лабораторийн эрхлэгч Инх Туяага. За инхтэд энэ өдрийн минь төргий. За танд ч гэсэн үзэгчтэй ч гэсэн. За өнөөдөр бол үзэгчтэй витамин D-ийн талаар ойлголтыг хоёлоо өгөх гэж байгаа тий. D-г бол одоо хүн болгоноос амдахгүй л мэдж байгаа. D-ийн дутаглаас болж олон яриа хүмүүс янз бүрээр хөдөлдөг, үгүй бол хөл гарна май голдог тий. Бас X болдог гэх мэтчлэн бодог. Гэхдээ тэрнээс илүүтэйгээр D одоо ягаад хүнд заавал хэрэгтэй байх ёстой юм бэ? Ганцхан хүүхэд биш. Одоо бүр 80 хүртэлх одоо насалж байгаа аза бууралд хүртэл одоо витамин D-ийн дутагдал хүртэл явагддаг байх нэ. Тэгэхээр энэ ойлголтыг хүүднээс өнөөдөр ингэдэг бид нар ярилцах гэж байгаа. D одоо чухам хүү яг яаж хэрхэн авах хэрэгтэйгээд D-ийн дутагдал гэдэг зүйл ямар хорвож чандртай энэ талаар ярьж өгөө. Аа за витамин D гэдэг маань бол одоо ясны бат бөх байдлыг хангадаг одоо нэг эрдэс байгаа л да. Аа витамин D-г бол хүнснээс авч болно. Аа мөн нарнаас авч болно. Одоо хүний бие дээр нийлэгддэг хоёр витамины нэг байгаа. Е витамин болон Д витамин болоод хүний бид болон өөрөө нийлэгчдэг боловч Монголын нөхцөлд бол нар маш бага гардаг. Одоо нарны хэлч ингээ холдчихж байгаа тийм ээ. Тийм учраас бол жилийн 4 удаалд бол хангалттай байж чаддгүй. Зуны ерөөсө 3 сарын туршид хангалттай авах боломжтой. А тэр үедээ болохоор нөө удаан нарант талсан хэлсэн дэр хөвгц суулгаад тийм ингээ наран тоглох юм бол витамин Д үнэхээр хангалттай авч чаддаг гэж ярьдаг штэ. Хөлийн ингээд илсээр хучаад тийм. Тийм а одоо тэр тохиолдолд биш болвол одоо энэ өвлийн үйлдэлд бол витаминд хангалттай авах ямар ч боломж байхгүй. Тэ. Витамин D бол одоо хүүхэд гэхгүй том хүнд ч гэсэн маш их хэрэгтэй. Дархлаа дэмжин, тэ, тархалт үүсгэс хориглосон хориг үүсгэн аа мөн одоо хорт хавдар болон чихрийн шижингээс ингээд хамгаалдаг болох нь нотлогдсон байгаа. Аа ясны бат бөх байдлыг хангадаг талаас нь бол одоо энэ хүүхдүүдийг харуулъя л та. Одоо ингээд яг өсвөр ингээд нас ингээд явж байхад нь тийм ээ. Одоо өсөлтийнх нь насан дээр одоо ясны кальц дутагдаад витамин Д нийлгэхгүй болохоор тийм ээ. Одоо ингээд ясных нь дунд ч юм ингээд морилт үсээд тий. О хэлбэрийн маяг. Одоо энэ дэ ийшгээ шулуун болоод X хэлбэрийн маяг гэдэг. Одоо ингээд хүний гоо сайханд ч гэсэн таалтаа тий. Хүүхдүүд октод одоо шилхэд том болоод ийм хөлтэй байх юм бол одоо авэж тий. Гомдлоо шүү дээ тийм ээ. Тийм шүү дээ. Намаа найж багчих ингээд тий. Витамин Д уулахгүй яасан юм бэ ч гэдэг юм уу тий. Аа гэхдээ бас нэг ийм туйлширсан асуудал бас байгаа. Ямар нэг ингээд хэмжээгийн тогтоолгүйгээр шууд ингэж ийм маш хэмжээгээр уулгачдаг, кальц гэж витамин D-г уулгачдаг. Аа тий, ер нь бол ямар нэгэн юм шиг заавалж хэмжээний хяналтанд ор тун жорын тааруулж хэрэглэх хэрэгтэй байдаг, хавхгүй. Одоо шилгэд витамин D-г одоо ингэж 20-с 0-с 20 байх юм бол шууд утагталтай гэж оншлоод одоо цогцолтын тун буюу одоо тэр эмчилгээний нэлээ өндөр дозоор явж явах хэрэгтэй хэвнэ. 20-с 29 байх юм бол одоо хангалтгүйгээд урьдсан сахих тун явж явах чий, тэ. Аа 30-аас дээш байх юм бол одоо хэв ингэ харин 100-аас их байж байгаа юм бол хангалттай бүр их болцсон тий хордлогонд орох хэмжээний болцсон. А тэрнээсээ илүү дутагдлаас илүү баг тий хордлого нь илүү одоо хортой авах жишээ тий. Тэгэхээр ерөөс ямиг тааруулна гэдэг маань одоо цаанаасаа тэр зохиогдсон байгаа тэр тоног төхөөрөмжийн дагуу тий шинжилгээ өгөх хэрэгтэй. А тийм ч учраас манай Happy Veritas лаборатори бол ийм аппарат оруулж ирсэн байгаа. Витамин D-г оншилдаг. Яг яаль хэмжээнд явж байгаа юм бэ гэдгийг үздэг тий. Тий. Бүрэн автомат юм аналсад байгаа. Шинжилгээ бол маш урт хугацаанд гарна. Витамин D-ийн дутагдал гэдэг чинь бас давхар гэдсэн дотор л ер нь ураг боож чадах явцд бас үүсдэг гэдэг юм яриад байгаа шүү дээ, тий. Ээж ягаад гэвэл хангалттай наранд гарч ингээс сайхан агаарт гардгүй. Тэгээд одоо нарандас ингээс шараад хэвтэх бод ууй уйлрал нь хаач вүлээ. Жирэмсний тохиолдолд үүл таарчих юм бол өстө гарахгүй байсараа гал яг эд нар сайхан гарах үед төрөх болчдөг хүүхдэн D-ийн дутагдалд орчдөг.
Тэгээ гаргангууд нь эцэг эхчүүд төдийлэн сайн мэдэхгүй нөгөө хүүхдтэй дэ витаминыг нуулгадгүй үүнээс улбатаа нөгөө хүүхд мэн их хүлрээд байдаг. За өвчин их оромтгой байдаг. Хүл нь майг болдог, X болдог. Яг ингээ X майг болцсон үед нь бидний санаа зовоод одоо эмчэд хандаж очиж тун жарын тааруулах гад оролддог аа тий. Тэрнээс наан бол ерөнхийдөө эцэг эхчүүд тоодгүй. Ялангуяа нэраа хүүхдийг ингээ нөө үзэхлээр толгой тархинд нь одоо янз бүрийн хэлбэр ингээд халтгаа болох юм уу те мори энтер болох гэж энэ гоо сайхны үед бол их алдагдлаа оруулаад байгаа байхгүй те ер нь бол ингээд том толгойтой юм шиг харагдаад байдаг шүү дээ те тэгээ одоо энэ хаврганы яс байдаг хаврганы яс бас ингээд нааш ингээд цаашаа хонхоож ороод доод хэсгэрээ нааш ингээд төвөгөөд ингээд ийм шовон чийж гэж ярьдаг да те тим чийжтэй болдог байхгүй хүүхдийн биеийн харьцаа болохоор том хүнийхээс өөр байдаг л да зөвхөн нүрийн ингээд гаргацсан байхад хүүхд витаминдийг авч чадна. Я ягт гэвэл хүүхдийн биеийн 4/1 хэсгийг толгой нь эзэлж яадаг байна. А харин том хүний 8/1 хэсгийг одоо толгой эзэлж яадаг. Тэгэхээр том хүн бол толгоо гаргаад явахд витаминдаг авч чадахгүй байна. Хүний бие 40% одоо наранд гаргаснараа бол хүн витаминдаг хангалттай авна. А тэгээд 40 минутын турш наранд дээснээрэ тийм ээ. А тэгэхээр том хүн бол нэлээд хэсгээ хувцас тайлцсан задгай хувцастай байж хэвээр байна л дээ. Хөлөө, гараа, харин юугаа юу гэдэг лээ. Толгоо гэдэг юм тийм а хүүхэд бол тийм биш зөвхөн нүрийн хэсгийг гаргаад төвлөгтэй ингээс нар нь ингээс ах ээдсэн бахад хүүхэд хангалттай хэмжээгээр витаминдийг авчихна ягаад гэвэл тэр хүүхдийн биеийн харьцаанаас шалтгаалж байгаа юм байна уу энэ бас их сонин юм биш үү би бас дотроод одоо зөвхөн үлгэтэй хүүхдийн зөвхөн нүр нь л гарна одоо тэгэл эн чинь бас л дутагдaltaа гэтэл бас ондоо ахна байх нь тийм ер нь хүүхнүүд бол тухайлбал одоо их цагаан царайтай болохгүй л тийм нөгөө гадагшаа их гарахгүй гарлаач гэлээ гэсэн зон төгөрөл нүүр энэ төр хамаг л бие цайвар цагаан нар нь байх гэдэг бол энэ бол бас асуудал л байна тийм давхар дээгийн дутагдал энд бол оригинал гэсэн үг үсттэй уухгүй юм чинь бид нар тэр одоо гоо сайхны талаас нь бол одоо нарны хамгаалалттай тосоо хэргэлдэг ч юм уу тийм тэгээд нарнаас бол хангалттай энерги авч явах хэвээр За тэгвэл одоо 100 бол нилийн л одоо шалтай явахгүй л одоо тий. Дээгээ ялангуяа монголчууд бид нар бол ахтаа тун хэцүү ард түмэн шүү дээ. Ихэнхд нь л одоо 100 цаг чинь бороо орчдөг. Нөгөө бороонд нь гэрте харигдаад байж идэг тий. Ажил мажил наан цаана дандаа голцоо юм хамгаалтаа нарнаас хамгаалагдсан газар бид нар их байдаг. Тэр нь бол дээгийн дутагдалд орулдаг. Хүүхдэн дээрээс нь гадаа гараа тоглоё гэхээр ихэнх нь орон сууцнд байдаг. Төдийлэн гадаа гараад бас элсэн дээр тоглох тоглоом байна уугүй юу? Сүүлийн үед баригдж байгаа байшин байлгууд бол хүүхдийн тоглоомын талбай нь гэж нэг хариугүй өчүүхнийг жоохон зүйл дээрсэн элсгээд авах юм байхгүй. Тэрэн дээр нь хүүхэд хүртэл тоглохгүй болохоор витамин D-ийн дутагдал нэгдүгээр тас болдог байх. Хоёрдугаар залуу эцэг эхчүүд мэн гэсэндээ ялгаа авахгүй витамин D-г одоо хүүхдэд тунгийн тааруулж чадахгүй. Тунгийн тааруулж чадахгүй гэснээр тунг одоо тухайлбал фэсэр ч юм уу те интернетиг энэ рүү ухчихад гадны гадаадын оруулж ирсэн дээнүүд байна гэдээ яриад байгаа юм л да. Тэр дээг ингээ эсэгчүүд ингээд ууж хүүхдтэй ингээд уулах гад ингээд хэрэглэдэг. Тэрний одоо тун дооз нь одоо тухайлбал одоо бас л мэрэгжлийн эмчтэр очиж хянуулах хэрэгтэй тийм ээ. Сая хэлсэн тийм хангалттай дутагдaltaй гээл тийм одоо яг ямар байна гэдэг нь яг цохилтын тун явах уу, эмчилгээний тун явах уу тийм урьдчилан сэргийлэх тун явах уу гэдэг нь одоо ингээд шинжилгээгээр л гарч ирнэ юм шиг. Тэрнээс биш хамаагүй дураараа юу юм тариул хэрэгж болохгүй. Хордлогонд орох юм бол илүү аюултай гэж ярьж штэ тийм ээ тийм болохоор ер нь бол цонхны цаанаас бол нарыг ерөөсөө авч чаддггүй цонхны шил гэдэг нь нарны яг гэрэл ингээ хугалчтай учраас яг нарнаас авч байгаа шиг энерги шууд авч чадахгүй тэгэхээр нөгөө монголчууд нөгөө тооныхаа нарыг ингээ дагаа хөөхтэй өсгсөн тий тэр бол маш зөв яг шууд нарны тусгал тий тэгээд тооноо дагуулад ингээ хөөхтэй ингээ маш зөв үсгэжсэн байгаа байхгүй юу? Ер нь бол одоо орон сууцыг дагаад бол олон сөргнөл бол бий болж байна л тоо. Хүмүүс бол ингээд цанхисан цагаан ингээд намд ерөөс гарахгүй дутагдaltaй тий. Тэгэхээр одоо өвөл дархлаа маш их суларч байгаа даа. Тэгэхээр өвөл тэгэхээр маш их өвчин тусна ханиад тусна тий. Тэгэхээр танад бол одоо бас нэг юм сайхан аппарат орж ирсэн юм байна шүү дээ тий. Энэ аппарат маань одоо хэрхэн яаж химжиж одоо тий хүүхдийн дээ дутагдсан үгүй энтрийг л ашиглт юм бэ. Энэ маань болохоор суснаас аа ер нь бол тухайн үед бол одоо заас махсны мах ч юм идэг бах хэрэгтэй бас Д витаминд бол хүнсэнд бас агуулдаг учраас тухайн үед бас баг зэрэг өсөд гарчч магадгүй тийм ээ гурамчаар тийм болохоор ер нь бол том хүн бол өлөн хүүхэд бол яг хуу витамин D-ийн бэлтгэл хэрэглээгүй байжгаад өгөх хэрэгтэй байгаа. За бага насны хүүхдтэй эсэгчүүд маань витамин D одоо дутагдж гин үү одоо ийм уулгаад байдаг яг нөхөгдөж гин үү үгүй юу хянахын мэдхгүй таан очихаа хамтхаа мэдхгүй байдаг. За манай Happy Wellness лаборатори олон шилгээ нэвтрүүлсэн байгаа. А манай төвд хандаад энэ шилгээгээ өгч болох юм аа.
сайн байна. За энэ витамин D-ийн шилжлийг хүүхдэдтэй хийх гэж байгаа маа да. Ер нь яагаад хийх болсон юм болов? Аа за тийм ээ. Манай хүүхэд айс тарын шилжээгээд хүлрээд тасан баггүй юу. Тэгээд харин витамин D-ийн хэмжээг нь үзэгдхий гэж бодлоо. Тэгээд харин хаана ямар газар байдгийг сайн мэдхгүй. Тийм болохоор харин happy weight loss гэдэг энэ нэмэлтээр нэрээ хэмжээг нь үзүүлээгээд сайн нэрнийлээ. Тэгээд тэгсэн чинь харин сайн үзүүлээд Энэ хүүхдээс авсан сорц маань энэ. За энэ одоо нөгөө центр бүхтэд ялгаад одоо сэвэн хэсэг буюу яг шинжилгээ хэсгээ ингээ ялгцсан байгаа нь энэ байгаа. Түрүүн авсан сорц байгаа шүү дээ. Тэр маань улаан өнгөтэйсэн тий. Маш хурд эргүүлээд одоо энэ улаан эсүүд нь энэ хэсэгт ингээ ятсан байгаа. Энэ хэсэгт нь бол одоо өөх тос буюу одоо тий. Хүний бие тэр байж байгаа. Энэ хэсэгт бол ийлдс буюу яг цусны шингэн хэсэг. Яг энд бол чинь нэг эрдэс бодсод ингээ хадгалагдаж агуулдагдчихэд байгаа юм шүү дээ. А улаан эс маань бол яг зөөвөрлөгч багхгүй. А тэгэхээр одоо яг энэ хэсгээс бол яг эрдэс бодс маань яг байна уу гэдэг нь үздэг байна тийм ээ. Тэгээ ялгсан байгаа. За тэгээд энэ шинжилгээний маань шинжлэхдгүн энэ байж. Одоо ерөөс нэг хүүхдэд ингээл нэг л юм касет зорцуулдаг байгаа. За энэ дотор одоо бүх уусамлтайгаа. Одоо яг энэ нөхөнд бол одоо ийлдэс хийж байгаа тийм ээ. Энд нь одоо шинжлэгч тэгээд угаагч гэдэг юм ингээд өнгө өгөгч гэдэг юм ингээд урал явагдаад хамгийн эцсийн дүндээ бол яг энэ аппарат мань өөрөө бүх юмыг процессыг хянаад ингээд өгнөлтөд гаргадаг байгаа. За энийг ээш хийлээ. За муу адил нэг хүүхэдт нэг юм ушуу хэрэглэнэ. За одоо ээлцээ хийх гэж байна. А хэсэг дээрх шинжилгээгээ эхлүүлэхэд очлаарал. За одоо энэ одоо хүний гар ингээ оролцохгүй те зөвхөн нээлцэл хийх үүрэгтэй. А тэгээд аппарат маань өөрөө бүх ажиллагаа хийнэ. Тийм болохоор одоо хүний гараар одоо алдаач гэх юм тийм бол байдаггүй байна. Бүр автомат шинжилгээ гэдэг маань утганы нэгэн л да. А одоо 40 минутын дараа харин гар. Манай энэ аппарат болохоор Витас гэд Германы юм аппарат байгаа. Имлогийн бүр автомат. Ямар нэг алдаа хамаадаг бол гарахгүй. Хүний гараас орох алдаа бүр байхгүй тийм ээ. Ингээд зөвхөн ээлцэл хийх хүний гараар бол бус тийм бүх юм нэхраад өөрөө хийх юм. Ийм байна. За, энэ хүүхдийн маань хариу ингээд гарч ирлээ. За, энд хариуных нь арттар бол ингээд тайлбар байж байгаа. 20-оос 0-оос 20 одоо дутагдaltaа гэж гарч байгаа. Тэгээд энэ хүүхдийн маань хариу бол бүр 8.1-тэй гарсан байна. А тэгэхээр энэ бол нэлээд дутагдaltaа байгаагийн шинжилгээтэй. А тийм болохоор шууд эмчилгээний тун явах хэрэгтэй байна. А хэрэв 20-оос дээш гарсан бол одоо хангалтгүйгээд өрсөн сэргээлт тун явах хэрэгтэй байсан байхгүй. А тэгэхээр энэ хүүхд маань бол одоо нэлээд өөрчлөлттэй гарсан гэсэн үг. Энэ артал дээр нас өдр ингээд зөвлөгөө өчтсөн байгаа. Ингээд энэ дагавар бол эмч танднаа гэж бодож байна. Ялангуяа залуу эсэгчүүд хаана одоо хандаж хүүхдийнхаа витамин D-г одоо шалгуулах вэ гэдгийг мэдтгүү бол одоо та бүхэн Happy Veritas дээр очиод одоо яг шалгуулах нь үн ханшаал ер нь хэр өндөр гэдэг юм бол хүмүүс. А тийм өндөр бишээ. Ер нь бол бараг л нэг л хоолны үнээр одоо яг витамин D-г яг хэвэн байна уу гэдэг үзүүлэх боломжтой. Витамин D маань бол одоо кальци яг ясанд нь ингэж хүргдэг, зөөврөлдөг гэж ойлгож байна л да. Тийм элемент таахгүй. А тэгэхээр хүмүүс одоо ингэж маш хэмжээгээр кальц уугаад байдаг шүү дээ. Ясныг одоо өсөлтийн дэмжиж ийн гээл те. А витамин D хэрэглэх бол кальц мөн одоо яг хэрэгтэй газар очиж чадахгүй. Шимтэж өгөхгүй байна. А тэгэхээр кальцийг бас давхар үзүүлж явах хэрэгтэй л те. Кальц мөн бол одоо манай дээр 3 янзар үзэж байгаа. А нийт кальц болон ионжсан болон ионжаагүй кальц гэдэг. Одоо бүрэн утгаар нь үзэж эхэлж байгаа. Ионж, ионжаагүй Яончсан кальц гэдэг нь бол жинхэнэ хэрэгтэй одоо яг тэр ясанд очиж шимэгддэг те ясанд очиж яг хэрэгтэй кальц нэг. А яончаагүй кальц гэдэг нь болохоор одоо ямар нэгэн тэ уруулд ордоггүй тийм кальц ахна штэ. А тэгэхээр ер нь бол одоо байдлаар лабораторид бол дандаа нийт кальц буюу яг тэр яончсан яончаагүй кальцийг яг харьцааг нь нийлүүлээд нийтийнд үздэг байна. А тэгэхээр ер нь бол яг хэрэгтэй кальц буюу яг яончсан кальц маань яг ямар байгаа юм бэ гэдгийг одоо үзэх хэрэгтэй гэсэн үг. Тэр нь бол танаа дээр бол тодорхой үс штэ. Одоо тэгээ яг энэ кальцийнхаа үзүүлэл ихээр одоо бас яг уу бас цуснаас авах уу үгүй юу? Яг адилхан нэг цуснаас л аваад хийчихсэн. Аа, цусаа өгтөл ерөөсөл Д байна уу? Кальцнаас илүүдэл дутуу юу байна гэл бүгдийг нээж бүрэн үзүүлчих боломжтой байна тий. Өнгөрдөг 7 хоногт байна уу та сандар гарсныг харж уншиж хахад гимтэл дээр ихэд л одоо энэ халтрага гулгаанаас болоод 100 гаруй хүн одоо гар хөлөө бертэж гимтэж чуулаад одоо очиж үлчилэг авсан байна гэж хэлсэн тий. Тэгэхээр энэ бол одоо кальцийн дутагдал түүнээс гадна одоо бас Дээгийн ч дутагдал энэ дээр бас давхар явагдаж байгаа л гэсэн үг үү? Ер нь бол дээл хангалттай биш бол кальц
Уул нь монголчууд их кальц хэрэглэдэг хүмүүс шүү дээ. Сүртэй цай хууж ийн тий, аарал идэцгээж ийн. Уул нь кальц хангалттай байвал байна. А гэтэл витамин D-г нь өхөж чадахгүй байгаа хгүй. А тийм учраас нөгөө нэг ясанд нь кальц очиж чадахгүй. Дээр үеийн хүмүүсийг ярьдаг шүү дээ. Им хүрл хар хүмүүсээсэн тий. Тэгэл им яс мас нь хугардгуу, яасан ч яс сайтай байсан гээл тий. Одоо тэрний гол юм нь бол тэр хүмүүс чинь нар салхинд ингээ байнга явж байгаа учраас витамин D дутагдахгүй, дээр нь цагаатайга хэрглэжсэн. А тэгээ бүх юмд кальц нь ясанд очиж исэн байхгүй. Тийм учраас тэр хүмүүс яс сайтай байсан байх нь шүү дээ. Одоо бол тийм ш болоод байна л та. Одоо дээр нь хүнсээр маш их кальц юугаа одоо ясны сэргэжилт болж байгаа л та бас. Одоо тэр кола ууж ин маш их сахартай дутагдахгүй хэрглэж байна те. Тийм. Гэхдээ бас шүдний цоорл гэж яриад байдаг. А шүдний цоорл болохоор витамин D хэрэг хангалттай, кальц хангалттай байх юм бол бараг цоорл үүсэхгүй. Тий, хэрвээ эрдэсэн нөхөд байвал тийм ээ, шүдний цоорл үүсэхгүй цаанаасаа шууд одоо ингээ кальц ингээ нөхөд өгдөг юм байна гэдгийг бол тогтоосон. А харин маш их одоо сахар хэрглэчээд дээр нь нөгөө кальц нөхөж чадахгүй байвал нөгөө чихэрний бактериуд маань одоо шүдээ идээд цоолоод өгдөг байна шүү дээ. Хэрвээ кальц хангалттай байх юм бол одоо тэр хүн шүдэн цоорохгүй жоох магадaltaй. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент төгч болох витагрипер дайлж та сууж хэрэглэв. Энэ витагрип маань дархлаа сайжруулдаг, хамгийн гол нь часаргны яг хамгийн дээр байдаг, яг өргөмцрөөр хийдэг учраас маш юм сайхан гоё усан дусдаг, дээд зэргийн чанартай. За монголчууд бол ялангуяа үүнийг ингээд витамин C-тэй энэ часаргны хэрэглэх юм бол өвлийн уйлдрал, ханиад шүүхнээс бас холор байж дархлаа сайжрах магадлал өндөртэй юм аа. За тэгэд энэ яг витамин D-тэй хоол хүнс ихлээр чинь одоо шимэгдүүл тийн сайжруулах хүнс гэхээр одоо ямар ямар хүнс байж болох вэ? Зүгээр энгийн одоо бидний өдөр тутмын хэрэглэн байдаг хүнснээс хэлвэл ер нь бас ийм ихээс илүүтэй хүнс хэрэглэж болно шүү дээ. А загасны далайн гаралтай бүтээгдэхүүнүүд бол ерөнхийдөө витамин D-гээр маш их баялаг байгаа. А дээр нь бол энэ витамин D-тэй сүүнүүд бол гарч байгаа юм билэ Монголд. А тэд нар бас мэдээж хэрэг яг юуныхаа хэрэгцээг хангаад явчихна. Тийм байгаа. А дээр нь бас юу байгаа? Сир гэж яриад байдаг шүү дээ. Аа. Тий. Тэр бас витамин D-гээр баялаг байдаг. Аа, бяслаг. Тэгтээ нөгөө Монголын одоо энэ сир бяслаганд байна уу? Айлс гадны нөгөө сир бяслаганд байна уу? Тэр пиццаны сир гэж аа сир гэж яриад байдаг. Тэрэнд одоо маш их хэмжээгээр ахуулагддаг нь бол нотлогдсон байгаа. Витамин D-гийн маань бас нэг гол ачлаг бодол нөгөө таргалт үүсгэхээс сэргийлсэн юм хориг үүсгдэг гэж байгаа байхгүй. Одоо ингээ өөхний эдсийг ингээ хоригсон юм хориг үүсгдэг. Тийм болохоор бүсгүй чумнууд ингээ туранхай гойлог байхыг хүсдэг шүү дээ. Тэгэхээр бас витамин D маань бас ахаад ачаал бүгдэлтэй авах нь шүү дээ. Тэгэхээр насанд хүрсэн ч бай, тэ няраач бай бүгдээрээ л одоо ингээ витамин D-гээ хэрэглэцгээгээрээ одоо яг зөвхөн тунгийнхан дагуу шүү дээ, тийм ээ. Хамгийн гол нь та бидний энэ ясыг одоо бүрэн бүтэн байлгахад гол үүрэг гүйцэтгэдэг зүйл шүү гэдгийг хэлмээр энэ. Тийм учраас D-гээ бол одоо заавал та бид нар шалгуулах шаардлагатай юм аа. Төрөний одоо тэр лаборатори тагаа тэр хүүхдээ гисэндээ ингээ шинжилээд үзсэн бас D-гийн тодорхой хэмжээний дутагдал бас гарч ирж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ бүгдийг одоо бид нар мэдхүүгээс болоод би эргэтэн организмд мань хэрхэн өөрчлөлт гарч байгааг бол мэдтгүй бол одоо яг ийм сайхан онцлогоны аппарат гарч ирсэн дээр хүүхдэд одоо дэн ихтсэн болоо дутагдсан болоо гэдээ ээж нар мань хүүхдэд тэрээс суух биш давхар үзүүлэнгээ агаар салхинд гарч хэрвээ нэгэнд дутагдсан байх юм бол одоо мэрэгжлийн эмчэд хүүхдийн эмчэд хандаж одоо тун жорын тааруулж дээ ирээдүйд өсөх хүүхд бас айханд нь анхаарах хэрэгтэй юм аа гэд. Тэгэхгүй бол одоо ер нь бол жоохон майжгад өв бүсгүүчүүд ялангуяа их санаа зовоод байдаг штэ гутал өмсгөхлээр л одоо энэ тахимаараа энүүгээр одоо юм дали мори болохоор гутал одоо улам майжиг болж харагдуулаад байгаа. Гутал сонгоход хүртэл хэцүү байна гэдэг одоо инедэм шогломор одоо давхар ярьж идэг. Энэ бас л гоо сайхан хэцүү тийм ээ. Гоо сайхан талаасаа бас гадна энэ одоо ингээм чи мэдээж ясны л гажиг юм чинь. Эргээд дахиад үе мөчний өвчлөлийн бас нэг цоор болж идэг байхгүй. Одоо үений доторх дискүүдээ одоо нэг тийш ингээ дарж идэг байх нь шүү дээ. Одоо оо майж байгаа лээ гэхэд гадна талаас нь дарж ийм икс майж гадах дотор талаас нь ингээ дарж идэг. Аа тэгээ явандаа бол баг сумгач болж магадгүй те бүр насны хайцсад. Тэгээ залуу наснд бол гой сайхан насны хэцэд бол одоо хөлтэй болох уу хөлгүй байх уу гэдэг чинь бас шийдэгдэх юм гэсэн үг л те. Тэр ер нь бол майж болох бол маш муу. Одоо ингээд хүмүүс нэг юм ойлголт байгаа гэдэг чинь ихтэй хөлт майж байх та зүгээр гэдэг те. Аа тэр бол жоохон буруу ойлголт юм байна. Хүний биед хэрэгтэй байдаг тэр витамин дэ цусандаа одоо хангалттай байна уугүй юу гэдэг талаар одоо бас сонирхолтой яриаг өргнүүлээ. Тэгээд бас нэг ийм сайхан дэвшилт технологийн аппарат орж ирснийг монголчуудад танилцуулсан одоо их төвөөд баярлаа. За баярлаа та бүхэнд ч гэсэн эрүүлэн хийх үсэ. Баг насны хүмүүсд бол одоо витамин D-гээ үзүүлээд насанд хүрсэн хүмүүс бол одоо энэ дархлаа дэмждэг те энэ кальц витамин D-гийнхаа энэ шилгээг одоо манай төв хандан өөрөө зөвлөмөр ээ. За баярлаа. За баярлалаа.
хүүхдүүд вэ? Ерөнхийдөө тэтгэгч ханиадны эсрэг Витагрип. Эрүүл мэнд гоо сайхнаа хамгаалахын тулд би өдөрт нэг аяг халуун Витагрипийг ууж хэрэглэдэг. Одоо харин Эрүүл Монгол болон маань эхэлж гэж байна. Өнөөдөр нэгэн анагаах ухааны салбарт гарсан шинэ үеийн туяа эмчилгээг та бүхэндээ танилцуулах гэж байна. Гэхдээ туяа эмчилгээ гэхээр бид нар бодохдоо химийн туяа, хортой туяа гэж бодож яж болох юм тэгвэл үгүй юм. Энэхүү туяа нь та бидний амин биед хэрэгтэй байгаа. Хэрэгцээтэй одоо ил эсийг сэргээж, за магадгүй таны одоо өрсөд байгаа ид эсийг өрслөөс ангижруулж, хагалаанд орох хүртэл хэмжээний одоо хүндэрж байгаа тэр хүндрэлүүдийг хүртэл одоо энэхүү туяа эмчилгээгээр эмчлэх бүрэн боломжтой байна. Хүний биед хоргүй энэ гайхалтай туяа эмчилгээ Монголд одоо нэвтрээд ороод ирсэн байна. Энэхүү эмчилгээний шин тоног төхөөрөмжийг хамтдаа сонирхон үзье. Монголын өвдөлт намдах нийгэмлэгийн тэргүүн анагаах ухааны доктор профессор Чулуунаага. За Чулууна эмчтэй энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тань ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За хүмүүс гадуур нилийн их яриа өрнөд байх юм аа. Сонсон чинь одоо өвдөг үеийн одоо ингээл голц өгшчүүлэх явж чадхаа болчиход байгаа тий. Тэгэл олон эмнэлэг эсэл яах ч учраа мэдэхгүй байсан чинь танаа эмнэлэг дээр очиж зүгээр болчлоо гэж. Гурвалсан мэдрэлгээр айхтар өвчин байдгаа ингээл эрүү шанаа нь өвдөл бүр болох байдаг тий. Тэр өвчин гэхэл ердөө туяагаар шаарал одоо тий эмчилчлэг гэх юм. Тэгэхээр энэ хүү туяа одоо яг ямар нэртэй яад өвдөлттэй туяа юм бэ? Та яг шинжлэх ухааны үүднээс анагаах ухааны салбарт гарсан шин дэвшил учраас энэ дэвшлийг манай үзэгчдэд ярьж өгөхгүй юу? За энэ хайдрасан гэдэг юм нийл улаан туяа буюу монголоор инфра улаан туяаны энэ тусгалыг ашигласан юм шин тоног төхөөрөмж байгаа. Энэ бол хүн төрлөختөнд ер нь 1994 оноос хойш үйлдвэрлэгдэж эхэлсэн германы ийм брэнд бүтээгдэхүүн. За энэ бол инфра улаан туяаны тусламжтайгаар төрөл бүрийн өвчнийг ангах ийм одоо үндэстэй гэж хэлж болно. Нэг осондоо манай Монголын эрүүл мэндийн салбарын тусламж үйлчилгээнд шинээр орж ирсэн энэ Европод патентлагдсан ийм дэвшилтэд дарга байгаа эмчилгээ юм. За энэ маань тэгээд дэлхийн одоо 94 оноос хойш дэлхийн нийтээр бол нэлээд их түгээмэл тархсан эмчилгээ үйлчилгээний хэлбэр юм байна. Өөрөөр хэлэх юм бол Швейцар, Франц, тэгээд Герман, Нидерланд, тэгээд Хятад, Солонгос гэх дэлхийн бүх өнцөг болонд одоо архаг өвчтөд улсууд удаан явцтай эдгэрэхгүй байгаа өвчнүүд, ялангуяа өрөвслийн гаралтай шалтгаан тодорхой бус өвчнүүд, харшлын гаралтай эмгэгүүдийг эмчлэхэд клиникт маш өргөн хэрэглэхээр болсон юм байна. Энэ ч одоо тэгээд Монголдо одоо анх удаага одоо яг энэ туяаны эмчилгээний юм танаа дээр одоо аль бийсаар орж ирж байгаа гэсэн үг юм даа. Тэгээд туяа гэхэр би ингээ харахад нөгөө байдаг л нөгөө гэрлүүдтэй төстэй харагдаад тахын дээр энэ насыг өөр үгүй юу? Тий, энэ болохоор нөгөө импра улаан туяа буюу өөрөөр хэлэх юм бол нийл улаан туяа гэдэг. Одоо манай үзэгчд сонсож байгаа бол нэг манад нийл улаан туяатай хүн генетикээр тодорлоо гэд нэг эрдэмтэн байдаг ш та. Алсын зайнаас нэг эмчлээд идэг эмэгтэй хавдрыг шарж ийн тэгж ин гэд. А энийг бол яг шинжлэх ухааны үндэстэйгэр одоо нарны нийл улаан туяаны тусгал 750 ватт-ийн тусгалыг тусгай технологиор ингээ усаар ингээ гаргаад автсан. Энэ маань өөрөө яадаг юм бэ гэхээр эсийн төвшөнд өөрөөр хэлэх юм бол эсийн төвшөнд бүх эсийн эрүүл байлгахын боломжийг хангадаг. Альваа нэг эрэгтэн өвчин эмгэг гэхээр л бүх эдрэгтэн маань эсээс бүрддэг учраас яг энэ эсийн бүрэн бүтэн байдал нь алдагдал энергийнхаа өөрийнх нь нөөц нь алдагдаад ирэхээр эрүүл биш эсүүдийн тоо өсөөд тэр эрүүл биш эсүүдийг дэмждэг чөлөөтэй радикалууд гэдэг юм хүний биед маш ихээр хурдстай тархахаараа л альваа нэгэн өвчин эмгэг хавтар үүсдэг юм байна. Тэгэхээр энэ аппаратын гол зохион байгуулалт нь ерөөсөө л одоо тэр эмгэгт өртсөн байгаа эсийг шараад тэр чөлөөт радикал гэж буруу үржүүлээд байгаа эсүүдийг нь тэр дор нусдгаад өөрийнх нь эсийн энергийн төвшингийн сайжруулаад өчгөр эрүүл болсон эсүүд маань эргээд өөрөөрөө төлжөөд нөхөөд эд эрхтнийхээ үйл ажиллагааг хэвэн болгодог юм учиртай. Тэгээ энэ аппаратыг бол клиникийн практикт голцоо бол одоо сүнж байгаа эд эрхтэн. Энд нь сүнсэн гэдэг нь юу гэсэн утгаар өгвөл төлөгдсөн, хөлдсөн, тайрагдсан одоо шарах сорвийн үжиг болцсон идэхгүй байгаа одоо дисг нь хэд эргэж урахгүйгээр илэгдсэн таны хилээд байгаа өвдөгний үе нь байхгүй болоод илэгдсэн ийм эд эрхтнүүдийн нөхөн төлжилтийг буцаж гаргаж ирэхин тулд хоёрдугаарт бол хурц гимтэл гимтлийн дараах үе мөн мэдрэлийн гаралтай бүх эмэггүүдийг өөрөөр хэлэх юм бол
хүний мэдрэл гэмтэн гэдэг маань тодорхой хэмжээний саас хаажилт үүсч болох нь ямар нэгэн идэрхтний үйл ажиллагаа алдагдсан шалтгаан нь тодорхой бас тэмэл өвдөлтүүдийг эмчилгээд клиникт голцоо хэрэгэлдэг. Манай монголчуудын дунд энэ юу их байгаад байна? Одоо хоолойны өвчнөд архаг одоо ангин гэж яриад байдаг бид нар. Тэгэл чих хамар хоолой энэ дайврын өрөвслөөс болол ер нь бидний бүх одоо үе мөчний эмгэгүүд, арсны эмгэгүүд ихэнх үүсэх хандлагатай байдаг юм байна л да. Тэгэхээр бид нар бол энэ аппаратаар голцоо яаж үхэхэр ерөөсө чихний архаг өрөвслүүд, хамрын хөндийн архаг өрөвслүүд, гамрын дайврын өрөвслүүд, амны буйлын өрөвслүүд, салсны өрөвслүүдийг эмчилснээр нэгдүгээр тухайн эрхтнийга эдгэрэх, нөхөн төлжөх одоо сонсгол муудаад, хингэрэг нь одоо өрөвсөд хаграад дараа дараагийн чихний тусламж авах төр хүндрэлүүдээс одоо бол хамгаалах. Хоёрдоорт бол энэ амны хөндий өлсөн бэлжирхэн өрөвслийг одоо гүцэд дарснараа үе мөчний эмгэгүүд, янз бүрийн харшлууд энэ одоо эмгэгүүдээс урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой байгаа. Энэ бол яг Германд хэрэгэлсэн клиникийн туршлага байна л да. Энэ хөл бол одоо яалтч яг авах тайрхаас үүрэг байхгүй. Энэ яс нь гарцсан, тэгээд ясных нь бүрэн байдал бүтэн алдагдсан. Энийг бол ингээм маш удаан хугацаанд энэ тодорхой эмчийн хяналтандор бусад эмчилгээнүүдтэй хавсарч хэрэгэлсээр хагаад энийг ингээд нөхөн төлжүүлээд дургуулад эргээд энэ хөлтөө олгож байгаа. Энэ бол ерөөсө бодит клиниктэр Европт одоо яг хийгдсэн ажил. Нийл улаан туяа буюу импро улаан туяа маань хоргуу туяа. Нэгэсэндээ нарны цэцэргээс гаргаж авсан өндөр долгионы технологиор хийгдсэн учраас бид нар заримдаа ярьдаг штэ. За нэг тим юм дээр яс сургацсан чинь хавдар судлалын төвд очиод тэр химийн туяанд орсон чинь ургалт нь зогсчлоо гэдэг. За тэр бол зарим талаараа тэр эмгэг ургалтыг химийн туяа зогсоож байгаа боловч тэр маань химийн туяа учраас хүний биед хортой эрүүл эдсийгч бас зогсооно гэсэн үг одоо өсөлтийн. Тэгэхээр энэ маань бол хүний биед хоргүй дээр нь нэмээд хүнд байх ёстой байгалийн одоо нарнаас ирэх ёстой илчлэг, нарнаас хүн амьдрдаг, үүсдэг одоо альва эрхтэн одоо амьд байгаль бий болдог бол яг тэр туяаг л эрүүл мэндийн зорилтоор ашигладаг. Хүүхдүүдийн бага насны хүүхдийн ялангуяа түлэгдэлтүүд, хөлдөлтүүд энд бол их өргөн хэрэгэлдэг. Нэгснэрээ нөгөө залуу жоохон хүүхдэд туяаны хордолт янз бүрийн юмд орохгүй хэрэглэх бүрэн боломжтой гэсэн. Бид нар бол хэрэг өвчин гэд мэддэг. Үнэхээр л хэрэг хамаг эрхтнүүдийг нь идээд идээд хөлнийх нь уюудыг чийдэх, гаруудын чийдэх, тэгэл өвдөх том том уюудыг идэх. Энэ тохиолдолд энэ эмчилгээг хэрэглэхэд бол маш богино хугацаанд бүрэн эдгэрдэг. Тэгснэрээ энэ одоо аппаратыг бол бид нар бас өөр бас эмчилгээнүүдтэйгээ хавсарч хэрэглэн гэхдээ антибиотик хэрэглэхийг бол хязгаарлаж байгаа. Нэг ёсондоо энэ өрөвслийг бид нар хуучин бол өрөвслөө дарах хавнга бол хавдраа болохын тулд антибиотикийг их өндөр тунгаар олон хоног хэрэглэдэг. Сүүлдээ нөгөө антибиотикийн одоо замбраагүй хэрэглээтэй улсууд маань сонголт хийх антибиотик олдохгүй нөгөө эргэтэн өрөвсөд идэг антибиотик хийгээд үлчилдэггүй энэ тохиолдолд бол бид нар өөрсөө антибиотикгүйгээр энэ өрөвслийг өөрөөр нь одоо эдисийн сэргэлтийг авчраад идэх юм бүрэн боломжтой болчих. Тэгэд энэ эмчилгээг үнэхээр одоо бид нар эхлээд хийхээс өмнө архаг өвчтөний хүнд урьдчилан сэргийлэх маягаар энэ термограф гэдэг бас энэ импро улаан туяаны онцлогооны аппаратыг хавсарч ашигладаг. Тэгээ энэ туяаны аппарат маань ямар учиртай юм бэ гэхээр таны биеийн арга эсний гадуур бүрхэж байгаа бүхэл зөөлөн идүүдийн дотор явж байгаа судас мэдрэл энэ тижиллэг байдлыг бүрэн онцлоод өгөх боломжтой. Бас импро улаан туяаны суурь дээр болоод онцлогоо хийгддэг учраас хүний биед ямар ч хоргүй бүх насны хүнд хэрэглэх боломжтой. Одоо яг энэ бүлэрээ урьдчилан сэргийлэх үзлэгт ороод үзэж олж байна. Бага насныхаа хүүхдийн байдлыг үзэж олж байна. Жирэмсэн их хөхүүлэх. Тэгэхээр аль ч насны хүнд өөрөө туяа маань хоргүй учраас энэ онцлогоонд орох боломж бол нээлттэй. Заримдаа бол бид нар эрентгэн MRI эднэр чин хязгаарлалтууд байдаг шүү дээ энэ туяанд хордуулахгүй гэж. За одоо энэ туяанд орсноор бол бид нар нэгдүгээрт бол толгой тархиг тойрсон мэдрэлүүдсний эргэлтүүд ямар байгаа мөрний сүлжээ бусад одог шилэв гэдэг энэ эдгээрийн үеиний бүрэн бүтэн байдал болоо судасны байдал ямар байгаа эмэгтэйчүүд төр энэ өнгөтөр маммограм хийгээд
хорт хавдрыг эрт аншилдаг. Эрентгэнээр бид нар хар цагаанаар л хорт хавдрыг хардаг штеп. Гэрэс өдрийн одоо өнгөний ялгалтаар энд одоо хөхний хавдар байна гэж эрт аншилхад ирмэлцдэг бол энэ маань өнгөтөр гаргаад өгчдөг. Судсыг нь лимфиг нь зангилаа, эд эрхтнийг нь үхчил тижээлэг байдлыг гаргаад учраас хавдрыг маш эрт аншилхад бол тусламж үзүүлдэг. Нуруу нухсны гүйдлүүд хэр яаж зөвж шумаараа явж байгаа энэ бүгдийг бол аншлах бүрэн боломжтой. Энэ тэгээд одоо цаг хугацаа зарцуулахгүй хэдэн минутын дотор л ингээд тийм 30 минутын дотор яана. Тэгээд тухайн хүндээ ямар нэгэн хор байхгүй. А дээр нь одоо энэ шинжилгээнд ороход бас ингээд та өлөн байж гэдэг юм уу, тийм байж гэдэг юм уу, янз бүрийн одоо тавих шаардлагууд бол байхгүй. Гол нь арьсан дээр янз бүрийн тос юм төрхийггүй байх хэрэгтэй. Жишээлхэд энэ эрүүл хүн дээр бол нуруу нухсны судас ингэж судастайгаа хамт мэдрэл явж байгаа юм байна. Толгой тойрсон одоо мэдрэлүүд ингэж зүв ажиллаж байгаа юм байна. Хүний одоо нуруу нух суугаг бол энэ хонгоны булчин чи яг юм альгүй хэлбэрийн хөх өнгөө өгөх ёстой юм байна. Гэт ингээд бидний талаар мэдээллийг бүтэн одоо физиологийн талаар мэдээллийг бүрэн авах боломжтой. Энэ эмчилгээг ингээд оншилгоотойгоо хавсарч хэрэгэлдэг л те. Зарим тохиолдолд хүмүүс маань анх ирээд одоо жишээлхэд үзүүлээд ялангуяа толгой өвдөлттэй осууд бол за миний толгой өвдөд ирсэн өвдөд ирэхэд одоо ийм байлаа гэдэг эмч хэлээд өгч ш таны энэ чинэрсэн байсан за таны ингээд энэ эмчилгээний өмнө бол энэ рүүгээ ингээд чинэрэлтүүд нийлээд өндөр байлаа гэдэг ингээд хэлэнгүүт эмчилгээ хийлгээд хэдий толгойн өвдөлт намжсан ч гэсэн үнэхээр би клиник дээр ирүүлсэн юм уу магадгүй энэ хугацааны та надад юм өгөөд байгаа ч юм уу энэ ямар шараад байгаа учраас тухайн хугацаанд би илаа шараад байгаа юм уу гэдгийг талаар бас эргэлзээ бас хүнд байх боломжтой. Тэгээ тийм тохиолдолд эмчч гэсэн би энэ хүнийг эмчилж чадчихв. Энэ хүн дээрээ би цаашид яаж анхаарах хэрэгтэй бэ гэх юм бол давтан энэ эмчилгээний дараа 21 хоногийн дараа энэ температурыг хэмжээд энэ шинжилгээнд оруулдаг. Тэгэхэд нөгөө чинрээдээс нь толгойн судсууд бүгд тавигдаад хэвийн хэмжээнд орцсон. Эрүүл хүний хацар хөх өнгөтэй байдаг зах хэсэг учраас. Тэгэхээр энэ хөх өнгүүд нь гараад ирцэн. За хүзүүн дээр байсан энэ чангарлууд бүгд тавигдцэн. Хүзүүний одоо булчин чангараад судсуудын дундуур нь хавчигдаад ингээ улаадаг байх нь шүү дээ. Эднэр нь ингээ бүгд тавигдцэн. Баруун зүүн талдаа ижил. Гэх мэт өөрөөр хэлэх юм бол энэ хүний толгой тойрсон судас мэдрэлийн сангилаа бүрэн эдгэрсэн байна. Шахалтгүй болсон байна гэдгийг бол харуулж өгдөг. Өвдөг өвчтөн хүн ирчээл. За миний үений шингэн байгаа гинлээ, байхгүй гинлээ, тар нэр тар лэр гэдэг юм. Тэгэхээр яалтж байхгүй үений бүрэн бүтэн байдал алдагдаад ийм одоо үений шингэнгүй болчих юм бол энэ шингэний төвшингийг гаргаад өгчдөг. Энэ эрүүл өвдөг өвдөг нь шүү дээ. Тэгэхээр энэ угаасаа шингэний төвшин байхгүй. За энэ эрүүл өвд нь ингээ хажуу талаас нэгэ харагдчихдээ. За эмчилгээ үйлчилгээ яваад, шаарлаг яваад, бусад эмчилгээ яваад 20-р хоногийн дараа гэхэд таны өвдөгний үений дотор талын зөөлөн эдийн байдал бол ямар ч холголтгүйгээр эрүүл болсон гэдэг нь ингээ гаргаад ирдэг. Ингээч их цорогсон өвдөлт орж ирдэг. Нуруу маш хүчтэй өвдөж байна. Наагал нуруу өвдөд байна. Энэ хүчтэй өвдснөөсөө болоод энэ хүн ч бас гүцэд тонгооч чадахгүй, гүц төдөлгөн хийж чадахгүй болохоор мөрний бүслүүр ингээд тэр чигээрээ бас ингээ баглагдчихдаг. За тэгэхээр энэ хүн ингээд эмчилгээнд ороод нөгөө чангарлууд тавигдж байгаа зин. Ингээж тавигддаг. Тэгээ энэ мөрний бүслүүр чангалаад ирэх юм хамтар энэ гарлуу дамжиж бас өвдөлт өгдөг. Энэ өвдөлт өгснөөсөө болоод гарын буглаг бол юм хөх хөнгөтэй байх ёстой. Чөлөөтэй байх хэрэгтэй юм маань энд бас чинрээд нэг өвдөлтийг гүцэд дамжихгүй бол эргэтэн систем маань эргээд одоо нөгөө нугламаараа холбоотой учраас эхлээд нуруу өвдчихсэн бол нурууны өвдөлтөөсөө болоод хөдөлгөөний хязгаарлалт гарлуу дамжиж өвдөх толгой руу өвдөх даралт ихсэх гэдэг ингээд бүх байдлууд ар араасаа гараад ирдэг. Тийм болохоор энэ хүмүүс бол ер нь өвдөлтөнд их хүндэтгэлтэй хандах. А энэ өвдөж байгаа хэсгүүдээ одоо ингээд ирээд бүр бодтоогоор аншлуулах. Ялангуяа энэ бол чихрийн шижилтэй улсууд бол нөгөө энгийн нүдээр харахад улан жаахан хуурашсан л харагддаг. Тэгвэл ийм өвчлөлт орцсон гэдэг юм шүү дээ. Хар болцсон, хөх болцсон. Тэгээд энэ эмчилгээ хийгээд ирэхээр эргээд энэ улны гал нь ундаа улаантай, ул өөрөөрөө ингээд сэрэгдсэн бүтэн харагддаг. Ердийн нүдээр харж чадахгүй байсаар байгаад хүмүүс бол даараа дамж гэдэг юм уу, оройтой өвдөд амьсаар байгаад эцсийн нөгөө бүтэн өвчлөл нь ердийн нүдээр харагдаад ирэнгүүт аль хэдийн хаалганд орохоос өөр арга байхгүй энэ байдалд бол хүрдэг аюултай. Харуулт өвчлөө гэж ярьдаг. Тэгэхээр бид нар бол энд ингээл харуулт өвсөн хэсэг дээр энэ цусны эргэлтийн дутмшил гараад ирсэн байна. Тал нь одоо хүний тарих цус гүйж яхад энэ тал байхгүй. Тэгээ энэ ингээ хөхөрсөн. Тэгээ энэ дутмшил бол яг ингэж харагдаж байгааз
тэг өрөөсн тал руугаа бүр ингээ хөхрөөд харлаад хөлнүүд нь ингээд мэдээгүй болоод юм хар болоо явцсан. Тэг гарны үзүүр хэсгүүд нь бас мэдээгүй ингээ харлаад явцсан. Гэтэл эмчилгээ хийгээд цусны эргэлт өөрөө сэргэхээр тарх өөрөө бүтэн цусны эргэлттэй гэдэг энэ. Энэ хүн дээр эмчилгээний дараа харагдаж шít. Тэгээд энэ цусны эргэлтүүд бүгд чөлөөлөгдсөн. Нөгөө саатай байсан хэсгүүд маань харьцангуй бүгд одоо харагддаг болцсон. Өөрөөр хэлбэл энэ юм чи одоо бүр харагддаг болохоос гадна энэ хүний хөдөлгөөн сайжирдаг. Нөгөө өөрөө хөдлөж чадахгүй, явж чадахгүй ингээд чирээд исэн энэ хархөх байдал маань одоо ийм хөлтөө хүм бол явна шүү дээ. Ямаа түшээд явна. Вени судас бүдүрсэн гэхээр л бид нар энийг одоо ерөөсөө миссас хийхгүй бол болохгүй гэж одоо тэгдэг. Тэгэхээр бид нарт бол тий хатах тариач гэдэг юм уу тэрхүү тэнд нь тэр судасны клапан ажиллахгүй нөгөө цус хуримтлагдаад нэг осондо клапан хааж нээж чадхаа болол орсон цус нь тэр чигээр дүүрээд юм гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр гимтэлсэн судсыг эргээгээд хялгасан судасны цусны эргэлтийг сайжруулах шаардлага эмчилгээ хийх бусад эмчилгээ хийснээр яадгүй гэхээр хагалахгүйгээр энэ ийм гоё үр дүн гардаг. Энэ бол зүгээр эхний эмчилгээний дараах үр дүн гэсэн үг шүү дээ. 22 хоногийн дараа туя маань идэвхтэй үйлчлэх радиус нь нэг 12-аас 13 см-ийн гүнд байгаа. Идэвхтнийг нөхөн төлжүүлээд өгчтэй гэсэн төвшөнд. Тэгээд ерөнхийдөө бол идэвхтэй туя радиацийн хувьд бол 30 см байгаа гүнд идэвхтнийг иргэн сэргээхэд бол нөлөөлж байна. Өвчтөе хүмүүс ярьдаг өвчнгүүч гэсэндээ бид хэд ажил ихсраад идэвхтний зүү ажиллаж байгааг мэдгүй. Тухайлбал одоо ингэ нэг компьютерийн ард суусан хүмүүс голцсон нурууныхаа ард юм нэг тогор махта бүөн хуян хурччээ гэдэг. Тэрийг одоо энэ дараад тийм шимэгдүүлээд мэтрлүүдийн чөлөөлөд булчингийн хавгналт зогсолт тэр чинь нөгөө булчин нэргээд хэвэн биш ингээд чулуу шиг хатуу болцсон байгаа ш. Тэрийг чинь эргээд шимэгдүүлээд ингээд зөөлөн болгоод хуянгуудыг идэх бүрэн боломжтой. Шалтгаан нь тодорхой бас эмэгтэйчүүдийн циститүүд гэдэг. Гэхдээ хүний ч гэсэн тэрийг болвол ингээд үргэлж цистит долонгот нь л антибиотик уулгаад ингээд дахвш эсэргээрээ шарах шаарлах эмчилгээнд тэх юм бол маш үр дүн сайтай бас байдаг тийм. За одоо яг энэ туяагаар эмчилүүлж байгаа нэгэн одоо үйлчлүүлэгчдэр бид нар очиж ярилцлага авсан байгаа. Эхлээд тэрийг хамтдаа сонирхъя. За би нь яаж энэ да? Би гайгүй нүрд цариг хөдөл байхгүй болсон. Шүн өвдө томдөг байсан. Шүн ерөөсөө өвдөхгүй байв. Сүүлийн 3 хоног өвчин бүр алгуулчлаа. Тэг зөө. Ирүүр юм идэж одоо ажиллаж болж байгаа юу? Одоо зөөлөн юм ажиллаж болж байгаа. Аа. Тийм. Хуучин бол юу ч ажиллаж болохгүй байсан. Одоо шүдэ угааж болж байна уу? Шүдэ угааж болж байгаа. Аа, за за. Энэ нүрний гурвалсан мэдрэл хизээс өвдлөө? Нүрний гурвалсан мэдрэл 7 сараас эхэж өвдсөн. Аа. Тэгээд би эхэндээ нүрний гурвалсан мэдрэлийн өвчин гэж мэдлээ. Шүдний эмчлэгээр явж бас их гуцаа алдсан. Шүдний эмчилгээ хийлгээ. А яг энэ эмгэгт бол 11 сарын 1-нд ирж нүрний гурвалсан мэдрэлийн өвдөлт гэдгээ мэдээ. Чулууны эмчээр эмчилгээ хийлгэчихсэн. А нүрэндээ 3 удаа палкат тариулсан. А энэ аппаратанд ороод одоо 8 дахь орчих. Эхний 3 удаагийн оролтын дараанаас өвчин намдаад одоо өнөөдрийн байдлаар бол өвчин бүр алгалцсан байна. Одоо энэ хүн дээр бол бид нүр тойрсон одоо гамрын хөндөнүүд, хамрын дайврын өрөвслүүд гүйсэн булчирхаан өрөвслүүд, дунд чихний өрөвслүүд болон гурвалсан мэдрэлийн өрөвслүүд хэрэгэлдэг одоо байрлалаар яаж вэ? Тухайн өвчтний хувьд бол гурвалсан мэдрэлийн өвдөлттэй, хуйлын өрөвсөлттэй хоёр одоо шанааны бас юмж ажиллаж болохгүй хавдсан өвдөлттэй байсан. Энэ эмгийг одоо өрөвслийг дарахын тулд хийгдэж байгаа шаардлага. Сая эмч ярьлаа таныг сайн нэг гурвалсан мэдрэлийн өвчтэй байж байгаа дэмжлүүлж байгаа гэж. Түүнээс гадна одоо таны бас нэг шагаа гимтэлтэй байгаа маа. Тэгсэн мэ бидний хатаа явж байгаа талтарч унаад шагаагаа гимтээгээд савхан ясаа хугалсан. Тэгээд энэ чулууны эмч имлэгт хөвч ирээд шагаагаа эмчлүүлж байгаа энэ туяаны аппаратаар шаардлага хийлгсэн. Тэгээд ясны бороолт бол маш хурдан явагдсан. 25 хоногт боролцсон. Шагаан тэмдэг зөөлөн идэнг гимтэлтэй байсан. Гишгэж болохгүй өвдөд маш хавдартай байсан. 5 удаа шаруулад хавдар нь буугаад тэгээ одоо нэг 10 дахь удаагийн шаргал нь явж байна. Одоо бол ямар ч өвчнгүй болсон. За та энэ имлэг дээр яг ямар зовиртой ирсэн бэ? Тэгээд одоо ер нь хэр үр дүнтэй байна? За энэ имлэг дээр би энэ өвдөр хавдчихаар тэгээ баргалж энэгээр нь та ингэж төмөр үер хийхээр болцсон үедээ хэлсэн. Аа, энэ удаа яа. Тэгээд энэ хоёроос нь эдээтэй нөгөө шаргал авсан. Тэгээд энэ чудуунаа тэгсэн байхгүй юу? Жаг л уудсан болоод төмөр үйлэх байсан мэт гэж.
Тэгээ би одоо энэ жил өнөөдөр 11 гэдгээр хэлдэг би 4 хоноор таягнаас гарсан. Оо таягтай явж байсан юм уу? Таягтай явахаар бол бүгөөчгүй өвдгөнсөн дараа тамцгийг өгч байсан юм чинь. Тэгээд ер нь хэдэн сараас эхлээд энэ таны өвдөг өвдөж? Би 3 сараас аваад байхын эмнэлгээр явал байхын говийн эмнэлгээр явсан. Өчмөнд тэтгэн цаас үрсэн. Тэгээ яхаа тэгээд эцээдтэй эднийг хийх сайн гэхээр эднийг ирсэн байх. Тэгээд эднийг ирээд аргагүй сайн бол. Энэ шаардлага модлог ядыг гэсэн нүгэлтээ сайн. За анх хэрэгтэй үйлчлүүлэгч маань бол өвдөгний маш хүчтэй өвдөлттэй. Энэ нь ингээд туламлаад тавдцсан. Одоо бид нар эргээд санахад бол эрүүл хүн дээр ингээд өвдөгний үений шингэн байдаг учраас юм хөх хөнгөтэй байдаг ахна шүү дээ хүний өвдөг. Тэгэнгүүт энэ хүний зөө өвдөг нь ингээд туламлаад тавдцсан, улаацсан. За энэ хөдөлгөх боломжгүй юм ирсэн. Эмчилгээний дараа бол одоо дөнгөд нэг 10-р хэмжээ. Бид нар бол уг нь 19 сарын 22 хоногийн дараа давтан шинжилгээг авдгийн. Тэгэхээр бол яг хуу бас энэ нэвтрүүлэгт зориулаад яг эмчилгээ ямар явцтай байгаа вэ гэдгийг 10 хоногийн дараа авч үзэхэд энэ өрөвсөл бол дарагдцсан. Одоо энэ энд байсан улаанууд энэ байх болцсон. Энд байсан тэр улаанууд энд байх болцсон. Энэ нөгөө актер чинрээд өвдөд байсан асуудал энд бол алга болцсон. Тэгээ өөрөөр хэлэх юм бол энэ хүний ул бол харагдахгүй бас энэ чинрэлтээсээ болоод ул нь тодорхойлогдохгүй байсан бол энэ дээр улны галтай хоёр хөлний мэдрэхүү мэдээ тижээлэг байдал бүгд бол эрүүл болсныг бол харуулж байгаа. Өөрөө яг хуу тохоо өвдчихин бүх биеэр өвдөд байна гэдэг боловч нөгөө хөлшиг нь бүр хавдаад толмолчаагүй учраас тэр зовиураа хилж мэдэхгүй байсан бол эрүүл хүний тохоо муу ялгаагүй юм хөх хөнгөтэй ингэж байдаг. Тэгэхээр энэ хүнийхийг ингээд аншлаад үцхэд толгоо нь байдгаараа чинэрцэн, судаснууд нь чинэрцэн, цус нь нүтгэрцэн, даралт нь нэгтцэн. Тэгээ мөр нь тохоон час улаан. Энэ үед бүгд улаан болцсон. Энэ хүний мөр чи юм шаргал байх хэвээр нь шүү дээ. Тохоонд хөх. Тэгээ ийм байх хэвээр юм аа. Эсэргээрээ бүгд өрөвсөд ингээд улаацсан. Дотор халуунтай. Тэгээ бүх үеүдийн өвдөлттэй ийм бол ирсэн. За тэгээд зах хязгаар туру гар тоологдохгүй гаргуу юм шиг. Тэгэхээр энэ гаргуу юм шиг байгаад байна гэдэг маань хүн өрөвсөлт өвчин янз бүрийн юмд хордоол идэс үхэд ирэхэр цуснд нөгөө хортой бодисууд нь ялгархаар цус хялгсан судсууд бүглрөөд ирдэг утгын учраас. Тийм учраас энэ хүн гаргуу юм шиг харагдаад байна. Одоо нөгөө 10 хоногийн дараагаар нөгөө хүний говцхэр нөгөө мөр маань улаагаад байсан энэ тохоо иднэр маань эргээд өрөвсөл дарагдцсан. Энэ хөх болоод тийм өөрөөр хэлэх юм бол гарны бас цусны эргэлтүүд сайжирцсан. Энэ хүн ингээл өрөвсөд ирэхээр бүх үеүд өвтгөөс гадна бүх салсдууд өрөвсдөг. Тэгээ энэ дотор хамгийн их өрөвсдөг нь хамрын салсд. Хүн өөрөө шуухтнаа тусаагүйч гэж бодож исэн өрөвсөл болоод ирэхээр энэ хамаргүй хүн шиг харагдаад байгаа зин. Энэ бол эрүүл хүн юм л харагдах хэвээр. Тэгэхээр энэ хүн маань бол анх ингээд тархин бүр ингээд чинэрцэн, даралт нь нэгтцэн салсдууд нь өрөвсөлдсөн учраас юм хамрын нураад унтсан хүн шиг хамрын салсдын өрөвсөлттэй байсан бол одоо энэ өрөвсөл одоо бүх биеийн одоо хэсгүүдэд явагд намждаг байна шүү. Эмчтэй үнэхээр их талархаж чинь те олон монголчуудыг өөрийнхөө өрөвсөлт өвчнөө мэдхгүй яваа. Дээрээс нь одоо хагалгаанд орох хүртэл хэмжээнд очиж шаналж яхад нь наан ингээ эмчлээд ийм сайхан идэрэх боломжтой юм а гэдгийг нэгдүгürt харуулж үзүүлээ. Дээрээс нь дэлхийн жишгт нийцсэн ийм сайхан одоо тий тусламж олсон гэрэл туяаг одоо бид нарт авчирж ирээд хамгийн гол монголчуудаа эргүүлжүүлэх ийм сайхан үүсээ зүтгэж яваад эмчтэй баярлаа гэдэг үг хэлээ бодож байна. Эмч магадгүй танд бас хэлэх үг байвал тийм ээ тань цөөн орног үлдээж байна. Тэгэхээр эрүүл байх үнэхээр хамгийн хүний том жаргал. Тэгэхээр эрүүл байхын тулд альва нэгэн тавгүй мэдрэмж өвдөлтийг л хүндэтгэлтэй хандаж сураач. Ингэснээрээ бол танд ямар нэгэн халалт, хөрөлт, тавгүй мэдрэмж өвдөлт байх юм бол мэрэгжлийн эмч нарт хандаж сураарай. Өвдөлтийг өөрөө биш мэрэгжлийн эмч мэрэгчлэр удирдуулснаар ирээдүйн гарах эрсдлээс та бүрэн аврагдах боломжтой шүү. Тэгээд та бүхэндээ эрүүл их хүсье. Ерөнхийдийн тэтгэгч Ханиадны эсрэг Витагрип. Миний хувьд Витагрипийг дархлаагаа дэмжих, танай томунаас сэргийлэх зорилгоор өдөрт нэг аягыг халуунаар нууж хэрэглэв. Монгол улсын хэмжээнд төлөвлөлт өвчнө
0-5 насны хүүхдийн осол гэмтлийн хэрэгжүүлэх шалтгааны нэг болж байна. Өнөөдрийнхэн дугаартаа зүрх судасны өвчлөл түүнээс хэрхэн бид нар яаж урьдчилан сэргийлэх вэ? Энэ талаарх зөвлөгөө хүргэх гэж байна. Тэгэхээр сүүлийн жилүүдэд өвчлөлийн тоогоор тэргүүлэх байранд бол зүрх судасны өвчин номер 1-т чагсаж ороод байна гэсэн тоон судалгаа гарсан байгаа. Тэгэхээр бид нар энэ хүн өвчлөөс од өөртөө урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой. Чухам бүү бидний өөртөө эрүүл мэндийн боловсрол муугаас болж мөн буруу одоо дадал хэвшлээсээ болоод энэ хүн өвчлөлийг тэргүүн байранд чагсах хэмжээнд хүртэл болгоод байгаа юм байна. За энэ бүхнээс өөрчлөлт сэргийлэхийн тулд өнөөдөр өгөх зөвлөгөөнд бүгдээ анхаарлаа хандуулцгаая. За Эрүүл Монгол Булангийн мандаж очи эмч хүрэлцэн ирсэн байгаа. Ангаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн ангаах ухааны сургуулийн дотрын 1-р танхимын ахлах багш, ангаах ухааны доктор, дид профессор Бурмаа байгаа. За Бурмаа агштай энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За өнөөдөр хоёулаа зүрх судасны өвчин тэр дундаа одоо бас артерийн даралт гэсэх хүчний талаар ойлголтыг хүмүүстэй өгье гэж бодож байна л да тийм. Ер нь сүүлийн жилүүдэд ингээд нэг сонсоод ажиглаад тахад тийм ээ хувийн зүгээс энэ зүрх судасны өвчлөл нэлээд их дээгүр яваад байна гэд тэгээд байна. Тэгээ энэ өвчлөл ер нь юуны шалтгааны улмаас одоо сүүлийн жилүүдэд бас ингэж их нэмэгдээд байна гэсэн яриа гараад байгаа юм байна. Энэ талаар ойлголтыг эхлээд манай үзэгчдэд хэлж өгөх үү. Зүрх судасны өвчлөл нас оролт маань зөвхөн Монгол төдийгүй дэлхийд хэрэгүүлсээр байгаа. За тэгэхээр зэрэг зүрх судасны өвчлөл гэдэг маань өөрөө нөлөөлдөг их олон эрсдэлт хүчин зүйлтэй байдаг. За тэгэхээр зэрэг зүрх судасны өвчлөлд нэгдүгээрт нас нөлөөлдөг. Нас ахих тусам одоо зүрх судасны өвчтөнд өртөх магадлал ихсдэг гэсэн. За дараа нь хүйс нөлөөлдөг. За хүйс нь болохоор зэрэг эрэгтэй хүмүүс зүрх судасны өвчнөөр өвдөх магадлал илүү өндөртэй байдаг. За дараагийн дугаарт нь удамшил нөлөөлдөг. За удамшил гэдэг нь ээж нь юм уу аав нь юм уу цусны төрлийн ахトゥун төрсэн ах их чинь 55 наснаас эрэгтэй бол 55 наснаасаа залуудаа эмэгтэй бол 60 наснаас залуу байхдаа гинт нас урсан юм уу эсвэл одоо тархинд нь цус харвсан юм уу шигдээс сулж нас урсан юм уу ийм тохиолдлыг удамшлын үлэмжтэй гэж үздэг. Тэгээ за дараагийн дугаарт нь болохоор зэрэг цусны дах өөх тосны харьцаа алдагдахыг алдагдал маань бас нөлөөлдөг. За дараагийн дугаарт нь таргалалт нөлөөлнө. Хөдөлгөөний хомсдол нөлөөлнө. За дээрэс нь зохисгүй хооллолт нөлөөлнө. За зохисгүй хооллолт гэдэг нь амтны гаралтай өөхтос давсны хэрэглээ нөлөөлдөг. За дараагийн дугаарт нь чихрийн шижин, артерийн даралт ихсэх өвчин. За дээрэс нь стресс гэсэн ийм олон хүчин зүйлүүд маань зүрх судасны өвчнийг үсгэхэд нөлөөлчдөг. За тэгвэл 1910 онд Монгол улс даяар хийсэн халдвар тус өвчний эрсдэлт хүчин зүйлийн тархалтын судалгаагаар 100 хүний 8 нь чихрийн шижинтэй 100 хүнээс 28 нь артерийн даралт ихсэх өвчтэй байна гэж тогтоогдсон байна. За тэгээд энэ 10 оноос хойш бол энэ одоо шатлсан судалгаа дахиж давтаж хийгдээгүй. Тэгэхээр зэрэг 100 хүнээс 28 нь даралт ихсэх хүчтэй байна гэдэг бол их өндөр тоо. Тэг. Бараг 30 хүн гэсэн үг шүү дээ. Бараг 30 хүн нь одоо даралт ихсэх хүчтэй явж байгаа гэсэн үг шүү дээ. Тэг. Тэгээд эднэрийн маань нилээдгүй хэсэг нь ерөөсөө даралт ихтэйгээ мэдхгүй явчихдаг. Тэг. Тэр зэрэг энэ даралт ихтэйгээ мэдхгүй явж идэг нэг хэсэг нь нөгөө хэсэг нь болох төр зэрэг даралт ихтэй байна та гэд эмч хилээд өгсөн боловч зөвлсөн зөвлөгөөнийг нь дагадгүй зөвлсөн эмчийн эмийн нуудаггүй ийм хүмүүс байдаг. За дараагийн нэг хэсэг нь болохоор зэрэг эмчийн зөвлсөн эмийг уугаад байгаа боловч хэвийн хэмжээнд даралт нь байхгүй хэвийнхээс их яваад байгаа хүмүүс байдаг. За энэ гурван бүлгийг нийлүүлээд хяналтгүй артерийн гипертензэгчлэл. За тэгэхээр зэрэг Монголд бол энэ хяналтгүй артерийн гипертензийн хувь нь бүр 45% та байгаа. Тэгэхээр зэрэг энэ бол маш өндөр тоо. Тэгэхээр зэрэг яагаад заавал энэ хяналтгүй артерийн гипертензийг хилээд ийм гэхээр зэрэг энэ артерийн гипертенз гэдэг өвчин маань өөрөө маш их хор хөнөөлтэй өвчин. Дэлхийн нийтэрийн энийг чимээгүй тахал гэж нэрлэдэг. Тэгэхээр зэрэг тахал гэхээр зэрэг ингээд тархаад 40 олон үе болон хүнийг одоо үхэл төргдөг гэдгийг хүмүүс мэднэ тийм ээ. А тэгтэл энэ артерийн гипертенз гэдэг өвчин маань маш олон эрхтний гимтээдэг өвчин.
Тэгээд эцэст нь үхэлт хүргэдэг. Ийм учраас тийм чимээгүй юу ч мэдэхгүй л цаашаа мэрээд л яхаад л ахаад л яваад байдаг. Тэгэхээр зэрэг энэ өвчний улмаас нүдний хараамууд нь нүдэнд бүр цус харуулж болно. Тархинд цус харуулдаг гэдгийг хүмүүс маш сайн мэддэг тийм ээ. Даралт ихтэй явж байгаа тархинд цус харуулчих болно. Баян бөөрний цус хангамж алдагдсанаас болоод бөөрний архаг дутагдлалд ордог. За тэгээд зүрхний бөөрний дутагдалтай хүмүүс диализд орлоо орлоо гэж яриад идэг тийм ээ. Тэгэхээр зэрэг бас нэг шалтгаан нь одоо энэ даралт ихсэх өвчин. За дараагийнх нь болохоор зэрэг зүрхэнд хүндрэл гардаг. Энэ даралт ихтэй олон жил явснаасаа болоод зүрхэнд цус хангамж нь дутагдна. Ингээд тэгээд заашаа дамжираад зүрхний шигдээс болоод тэрнээсээ болоод одоо бас насорч болно. Зүрхний архаг дутагдалд орно гэдэг ийм олон аюултай хүндрэлүүдийг гаргадаг ийм хэцүү өвчин багхгүй юу? Тэгэхээр зэрэг хүмүүс маань яадгүй хэр зэрэг нэгдүгээрт даралт өөрт нь зовиор мэддэхгүй болохоор даралт нь ихсэж гин гэж мэддэггүй ойлгодгүй. Тий. Тэр бас тодорхой хэмжээний нэг жоохон өвөгдөл өгдөг л ээж нардаг хүнд нэг жоохон толгой мандардаг ч юм уу хаяа тэгээ зүгээр олчдаг ч юм уу тий. Тэгээд одоо мэдэхгүй байна. Тэгэхээр ямар шиг маягийн одоо юм шинж тэмдэг. За хамгийн түрүүнд даралт ихсэхтэй холбоотой яг хэр зэрэг шилэн үзүү хшин. За энэ дотор эвгүй тий. Дотор эвгүй оргин. Толгоо маналдсан чих шуугна. Тэгээд ерөөсөө зан ааш тогтворгүй болно. Юмнд амархан стресстдэг болно гэдэг ийм шинж тэмдгүүд болно мэдэгддэг. Тэгэхдээ тийм зарим хүмүүс болохоор зэрэг энэ шинж тэмдэг сул илэрдэг хүмүүс бас байдаг. Тэгээд ийм шинж тэмдэг мэдэгдэхгүй байгаа хүмүүс нь өөрийгөө даралт нь ихсэж ийн гэж ерөөсөө огт ойлгохгүй явсаар байгаад тэгээд байхт нүтэн гимтээд зүрхнийхэн зүүн ховтлон томроод, нүднийхэн судаснууд нь өөрчлөлтөнд ороод, бөөрнийхэн одоо судаснуудад өөрчлөлт ороод, аль хэдийнээ байрхтын гимцсэн хойноо имлэгт ханддаг байхгүй юу? Төрөө тайллаа те удамшил гэж хэлсэн. Тэгээд удамшил гэхээр одоо манай 80 настай ав жишээлбэл одоо өвөө маань энэ даралт ихсэж байна, ав маань даралт ихсэж байна. Тэгэхээр би юу н даралт ихсэх нэ гэж хүмүүс тэгж яриад байдаг. Тэгтэл түрүүн та үгүй энэ 55-аас урагш 60-аас урагш гэж энийг нэг жоохон тайлбарлаж хэлээч. За өөрөөр хэлбэл би зүрх судасны өвчлөлт нас одоо нөлөөлдөгөө гэд хэллээ шүү дээ, тийм ээ. Тэгэхээр зэрэг зүрх судасны өвчин би болоход нөлөөлдөг хүчин зүйл нь нас. 40-оос дээш насны хүмүүст одоо судасны хананы өөрчлөлт явагдсантай насжилттай холбоотой судасны хананы өөрчлөлт явагдсантай холбоотой зүрх судасны өвчлөлт өртөх магадлал нь нэмэгдэж явдаг байхгүй юу? За тэгэхээр удам гэдэг нь юу юм гэхээр зэрэг одоо өөрөөр хэлбэл цусны төрлийн ахトゥ аав ээж нь залуу насндаа зүрх судасны өвчнөөр нас барсан ирсэн ийм тохиолдлыг удамын өвүүлэмжтэй гэж үздэг байхгүй юу? Түүнээс биш 70 настай ээж ин ч юм уу 80 настай эмээ нь одоо даралт ихсдэг болвол тэр одоо удамшил гэсэн үг шүү дээ. За дараагийн нэг анхаарах юм бол давс. Давс бол маш ихээр даралтанд нөлөөлдөг. За сүүлийн үед залуучууд яадаг болсон гэхээр зэрэг солонгос их явдаг болсон, ажил төрөл хийдэг болсон тийм ээ. Тэгэхээр зэрэг нөгөө кимчи, тэгээд тэр халуун ногоотой оо хоол амтлагч эднэр имийг аягүй хэргэлдэг болсон. Тэгэхээр зэрэг нь бол маш их давстай. За залуучууд бол ерөөсөө дандаа бэлэн хоол иддэг болсон. Маш их давстай, амтлагчтай. За давстай мэдчихэр бид нар ам цангадгүй. Ам цангадаг штэ, ам цангаад бид нар юм уугаад идэг үсттэй. Тэгэхээр зэрэг цуснах натрийн хэмжээ ихсээд ирэхлээр зэрэг нөгөө цуцныхаа гадна байгаа усыг өөртөө татдаг байхгүй. Тэгэхээр зэрэг бидний судасаар 4.5 литр цус эргэлдэх ёстой байтал 5 болчлоо. Тэгэхээр зэрэг 4.5 литр цусыг миний зүрх 71 минутанд 70 удаа агшиж ажил хийх ёстой байсан. Тэгтэл 5 литрийг юу? 80 юм уу 85 удаа агших шаардлага гарна да. Тэгээд зүрхний ажил ихсээд ирэхлээр зэрэг даралт маань дагаад ихсэнэ гэсэн үг. Тэгээд энэ хэмжээгээр даралт нь ихсээд зүрхний маань ачаалал ихсээд их ажиллаад байхад тэр зэрэг зүрхэнд өөрийнх нь цусан хангамж дутагдна. Ээ дээрэс нь зүрхний дутагдлд орох эрсдэл маань эндээс улбаатай үсэж байгаа. Зүрхэн жин артерийн даралт маань бас наснасанд одоо бас өөр өөр ингэсэн тоо хязгаартай байна гэсэн үг тийм. Тэгэхээр зэрэг даралтыг үсгэхэд байна. За, яг наснасан гэсэн хязгаар бол байхгүй. За, тэгэхээр зэрэг хэвийн даралт маань 120 80 мм мөнгө усны бага нь байх ёстой. За, 120-аас 139 мм мөнгө усны бага нь болчвол энийг юу? Заагүй гэж үздэг.
одоо өөрөө хэлбэл юу амьдралын хэв маягаа өөрчлөөд тийм ээ за нөгөө хэрэгжилж байгаа давсаа болоод амтны гаралтай өөх тосоо болоод чингээ хасаад ингүүл юу та хэвийн даралт руугаа очиж болно гэсэн тэг чадахгүй бодвол 140-с дээш болчвол даралт ихсэх өвчтэй болчлоо гэсэн үг. За ингээд даралт ихсэх өвчнөө дотор нь 140-с дээш бол юу? Артерийн даралт ихсэх өвчний 1-р үе шат, 2-р үе шат, 3-р үе шат гэж ангилдаг. За тэгэхээр зэрэг энэ 3 үе шат нь яагаад ийм байгаа юм гэхээр зэрэг 1-р үе шатанд бол юу? Байхтын гимтэйг байна. Одоо зүрх маань илүү их ажил хийгээл байгаа боловч юу? Зүүн ховдол нь арай томорчиж амжаагүй байх гэсэн үг. 2-р үе шатанд ороод ирэхлээр зэрэг юу? Оо аль хэдийнэ байрхтнууд нь гимтээд ихэлтэй. 3-р үе шатанд ороод ирэхлээр зэрэг юу? Бүр хүндрэл гарна. Нөгөө төрүүний одоо нүдэнд хүндрэл гардаг, зүрхэнд гардаг, бөөрэнд гардаг гэд хүндрэл гардаг, тархинд цус аргаж болно гэд яриад байлаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ хүндрэлүүд гардаг учраас. Тэгэхээр зэрэг энэ даралт ихсэх өвчтөе хүмүүс бол байнга эмчийн хяналтанд байх ёстой гэсэн. Манайхан ойлгохдоо эмчтэй нэг очиод үзүүлчлээ. Нэг юм бичээд өгчлөө. Тэгэнгүүт дэрийг өөрийнхөө дураар уудаг. За 7 хоног үжилээ. Даралт нь гайгүй юм шиг болоод нөгөөт нөгөө шилэн үзм зөвшөөд ийсэн зовөр нь байхгүй болчлоо. Тэгвэл миний даралт зүгээр очилт ингээ хайчдаг байхгүй дураараа. Тихгүй эмчийнхээ хяналт нь тогтмол юм явах ёстой. За тэгэхээр зэрэг энэ артерийн даралт гэдэг өвчин нэгэнт онцлогдсон л бол насан туршдаа тохирсон имийг таарсан тунгаар үнэлсэн ийм зарчим үйлчлэх ёстой. Настайч үл яриад байдаг л да тийм нэг. За минийх чинь нэг 160 200 та байдаг. Ингээ зарим хүнийх өө 200-аас бууха болцсон юм а гэж яриад байдаг. Энэ бол одоо бүр аюулын харанхуй дэлтсэн байгаа үед нь л одоо тоохгүй яваад байна. Оо тэгэлгүй яах вэ? Одоо жишээлбэл одоо тархинд нь цус харахад бэлэн, зүрхэнд нь шигдээс болоход бэлэн явж гинэ л гэсэн үг байхгүй. Таныг манай нэвтрүүлгийн ерхий энэ тэтгэж болох витагрифер дайлж гин. Та одоо болж байна тийм. Баярлалаа. Тийм. Тэгэд эмчээ юу яах асууя гэж бодсон юм. Энэ насан туршдаа им унаа гэж нэ. Тэгэхээр энэ имнүүд маань одоо ямар ямар төрлийн одоо яг имнүүд илүүдлэхүү одоо бас нэг артерийн даралтыг буулгахад бас сайнэр нөлөөлдөг. За тэгэхээр зэрэг артерийн даралтыг буулгадаг 7 бүлгийн юм байдаг. 7 бүлэг. Тэгэхээр зэрэг энэ юу гэхээр зэрэг нөгөө даралт ихсэх өвчний маань ямар хэлбэрийн тийм ээ? А юу аль одоо механизм илүүдлэхүү байгаа юм гэдгээс хамаарат бидний одоо эмчнэрийн гар дээр сонгож хэрэгэлдэх 7 бүлгийн юм байдаг. Энэ 7 бүлгийн имээс одоо практикт бол ихэвчлэн 5 бүлгийн имээ түлхүү хэрэгэлдэг. За тэгэхээр зэрэг артерийн даралт ихсэх өвчнүүхийн үед ямар үе шатндаа байгаа юм, ямар хэлбрээр явагдаж байгаа юм гэдгээс хамаарат эмч хүн өөрөө эмчилгээнийхээ төлөвлөгөөг тохируулж идэг. Тэгэхээр зэрэг манай үйлчлүүлэгч нар маань яг үхэхэр зэрэг нэг эмчтэр очиод нэг юм бичүүлж аваад тэгэл дахиад нэг өөр эмчтэр очиод дахиад нэг өөр юм бичиж аваад бичүүлж аваад гэд ингээд яваад байдаг байхгүй юу. Тийм тэгэхээр зэрэг нэг эмчийн хяналтанд одоо өөрөө хэлбэл яагаад юм заавал 7 бүлгийн юм гарсан бэ гэхээр хувь хүнийхээ онцлогоос хамаарат тохирдог юм гэж байна. Тохирохгүй юм гэж байна. Дээрэс нь эм болгон өөрийн сайн талтай, өөрийн муу талтай өөрөөр хэлбэл гаж нөлөөнүүд бас байдаг гэсэн үг. Чиний уусан юм надад тохирохгүй, надад гаж нөлөө өгч болно гэсэн үг багхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ болгоныг эмч хүн менежмент хийчих хэвээр. Тэгэхээр зэрэг манайхан яад бүхэр зэрэг нэг дураараа хүй долгороо миний даралт ихсээд ахын гэдгээр зэрэг өө даваа ийм юм гоод идэмэ гэд ингээд өчтдэг тэгэнгүүт нөгөөх нь авд уучтдаг багхгүй юу? Тэгэхээр зэрэг юу төрүүнээс хойш нэг одоо ямар үе шатндаа байна, ямар хэлбэр нь байна гэдэр гэж яриад байж шүү. Тэгэхээр зэрэг энэ бүрийг чинь нарийн тохируулж ийж юм хийгэлдэг учраас. Дээрээс нь яад гүхлэр зэрэг манайхан өө 10 жил ууцсан юм чинь 5 жил ууцсан юм чи одоо имээ солихгүй болохгүй болсон юм шиг байна. Тэгэхээр зэрэг таарсан имийг тохирсон тунгаар насан туршдаа унах гэдэг зарчим чи юм. Өөрөөр хэлбэл та инап гэдэг имийг имч зөвлөөд уулаа. Танд гаж нөлөө илэрсэнгүй хий ханиалгах гаж нөлөө илэрсэнгүй тэгвэл та энэ нэмийн тунгийн эмчээрээ тохируулаад насан туршдаа уух боломжтой гэсэн. За тэрний тулд бол бид цус шингэлээд аспирин гэдэг эмнүүдийг зөвлөдөг тийм ээ. За тэгэхээр зэрэг одоо урд нь бол манайх одоо бүрхүүлтэй аспирин байхгүй гээл Америк аспирин уугаарай тийм аспирин уугаарай гэж зөвлөдөг гэсэн. Тэгвэл одоо манай үндэсний үйлдвэрлэгч маань монс маань өөрө бүрхүүлтэй аспириныг
аспирин 81, аспирин 100 гэсэн тунгаар хийгээд өгсөн байж байгаа. Тэгэд бүр аспирин 81 нь бүр 365 ширхэгтэй, 100 ширхэгтэй гэдэг нь гэж байгаа. Тэгэхээр зэрэг 365 ширхэгтэй өдөрт нэг удаа бүтэн жил уух боломжтой. Нөгөө цус харвуулаад байгаа, тийм ээ? Цус бүлэгнээд байгаа. Тэр одоо бүлэн очоод цусыг бүлчээд байгаа байхгүй юу? Тархины цусыг бүлчих юм бол юу? Тархины эдис үхчих чинь гэсэн үг. Нэгэн тархины цус арвах гэсэн юм. Зүрхний цусыг очоод бүлчдэг. Тэгвэл энийг зүрхний булчин үхчих чинь. Энийг нь шигдээс гэж нэрлэдэг байгаа юм. Тэгэхээр зэрэг энэ бүлэн үсхээс сэргийлдэг гол юм нь одоо тэр ялтас эсийн бөөгнөрлийг би болгохоос нь сэргийлж би болгохгүй одоо бөөгнөрүүлэхгүй байхад нь нөлөөлдөг юм нь энэ аспирин байхгүй. Шингэн таргийг ингээд тонгойлгочвол яах вэ? Шал гэл асгарч нь мэдтээ. Тэрнтэй адилхан шингэн цус бол юу? Кивийн зүгээр сайхан урсаад явнаа л гэсэн үг байхгүй. Артерийн даралт ихсэх өвчтөн хүмүүс бол одоо насан туршдаа одоо тэгээд тохирсон юмээ таарсан тунгаар нь уунад гэж хэллээ шүү дээ, тийм ээ. Нэг юм бичээд өгөхлөр зэрэг хөрх юм өдөрт 3 удаа бичиж өгсөн бол хөрх юм нь нөгөө мөнгөө хэмлэх гээд өдөрт 2 удаа уугаад байгаа ч тийм ээ. 2 удаа бичээд өгсөн бол өдөрт ганц удаа өдөр уугаад байдаг байхгүй юу? Тийм. Тэгэхээр зэрэг Монс компани маань өөрөө Enap гэдэг имийг үлдэрлдэг болцсон шүү дээ. 5, 10, 20 мг-аар үлдэрлдэг болцсон. Дээрэс нь эрүүл мэндийн даатгалаар хөнгөлөгдөд маш хямдхан авах боломжтой болцсон байж байгаа. Тэгээд давхар бас даралтанд нөлөөлдөг, цусан хангамжинд нөлөөлдөг амломон гэдэг имийг бас мос маань өөрөө үлдэрлж байгаа. За тэгээд бас даатгалаараа хөнгөлөгдөд хямдхан аваад хэрэглэх юм боломжийг бас биднэрт олгосон байгаа. За тэгэхээр зэрэг магадгүй манай Монгол хүмүүс одоо үнэн нэх байхаараа зэрэг сайн байна, хямдхан байхаараа муу байна гэж ойлгож магадгүй. За би Монс компани одоо энэ үйлдвэрийн энийхэн чанартай бас танилцаж үзчихсэн. Эднийх одоо түүхий идэ өөрөө Европоос авчираад тэгээд Монголд үйлдвэрлэлцдэг юм билээ. Тэгэхээр зэрэг Европоос авчирж байгаа юмтэй чанар нь ижилхэн гэсэн үг. Дээрэс нь ягд хямдхан гараад байгаа гэхэд зэрэг чи Монгол тон өвдөрлж байгаа учраас бид нар галийн татвар матур одоо элдв тээврийн зардал мартал өгөхгүй шүү дээ. Тэгээд нэг ч гэсэн одоо Монгол компани бас Монголын ард түмнөө чанартай тэгээд хямдхан им бүтээгдэхүүнээр хангаж байгаад нь одоо имч бид нар бас их баяртай байгаа. Зүрх судасны ер нь энэ альва өвчлөөс өөрсдөө өөрчлөлт сэргийлэх юм тулд бид нар одоо хэрхэн яаж өөрсдөө хэв маягийг өөрчлөх ёстой гэдэг юм болгоо тий. Тэгээд эрүүл саруултуудаа сайхан амьдрмаалах юм биш үү хүмүүс ээ тий. За тэгэхээр зэрэг бид төрүн зүрх судасны өвчний эрсдэл төвчин зүйлгээд нэлээд олон юм дурдсан тийм ээ. Тэгэхээр зэрэг бид одоо өөрчилж чадахгүй одоо насаа бид өөрчилж чадахгүй, хүсээ өөрчилж чадахгүй, удмаа өөрчилж чадахгүй тийм ээ. Тэгэхээр зэрэг өөрчилж болдог бусад эрсдэл төвчин зүйлүүдийг өөрчлөх ёстой. Хамгийн түрүүнд одоо биеийн жингээ хэвийн хэмжээнд байлгах хэрэгтэй. Сууга ажил хийдэг бол одоо зориудаар дасгал хөдөлгөөн хийх хэрэгтэй. Өдөр болгон 30 минутаас дээш хугацаагаар идэвхтэй хөдөлгөөн хий гэж одоо зааварчлал өгдөг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас. За дараагийн дугаарт нь бид нар зөв хооллох хэрэгтэй. За зөв хооллохдоо амтны гаралтай өөх тосноос татгалзах хэрэгтэй. Тэгэхээр зэрэг манайхан одоо ганцхан хонь үхрийн өөхөл идэж болохгүй мэн да гэж ойлгоод өгдөг. Тэгтэл дахиад юм хаягаад амттай байдгийг. Гадна талынх нь хальс нь амттай байдаг тийм ээ. Бид нар ч гадна талын хальс нь өөх байхгүй юу? Тийм учраас амттай байдаг. Тэгэхээр тэрийг нь ядаж салгаад идэж явах хэрэгтэй. Авч хайж идэх хэрэгтэй гэсэн үг тийм ээ. За дараагийнх нь одоо тэр нөгөө кимчи, бэлэн хоол эднээсээ татгалзах хэрэгтэй гэсэн. Одоо стресс менежмент хийж сурах хэрэгтэй. Одоо шир нүгэн бол стресстэй. Нийгмийн талаас сүчнөө хүчин зүйл байгаа тийм ээ. Би одоо ингээд сайн бай, сайхан бай ч гэсэн одоо за би одоо гардаг цагтаа гараад явдаг цагтаа ажилдаа явтал одоо зам бүглрөөд одоо ажилласаа хоцорчих тохиолдолж байдаг юм уу? Мэдээчийн хэрэг одоо ажилласаа хоцорцсон хүн баярлахгүй нь ойлгомжтой тийм ээ. Гих мэтлэнгээр ийм одоо төрөл бүрийн нийгмийн шалтгаантай стрессүүд байгаа. Энэ бүгдийг стресс менежмент хийж сурах хэрэгтэй. Магадгүй зам бүглрэх юм чинь гээд би 15 минутын өшөө гардаг цагаас өшөө 15 минутын өмнө гарах жишээтэй тийм ээ. Тэр хорт зуршил гэдэг юм болоод ерөөсөө маш их тийм яагаад хортой гэдэг нь хорт зуршил хортой учраас тэгэд нэрлэгдсэн шүү дээ тийм ээ. Арх тамхиг бол тэр чигээр нь хаях ёстой. Архнаас татгалзах ёстой. Зайлшгүй арх уух тохиолдол гарлаа гэхэд одоо ганц хоёр удаас илүү уухсгүй.
Тэ. За пив гэхэд одоо 0.33 мл. Жижигхэн лацтайг л ганцыг уух хэрэгтэй. Ааха, тий. Тэх хэвээр. За дараагийн дугаарт нөгөө чихрийн шижин гэдэг айхтар өвчнөөс сэргийлэх хэвээр. Дээрэс нь юу? Артерийн гипертензийг бол одоо бид нар зөндөө олон. Одоо ярьчлаа. Энэ бүгдийг л одоо зохицуулж өөрөөр хэлбэл энэ бүгдийг нэгтгээд амьдралын хэв маяга өөрчлөх ёстой гэсэн үг. За баярлалаа. Тэгээ эрүүл саруулаар сайхан уртудаа амьдрая гэвэл энэ багшийн маань хэлсэн энэ хэв маяга одоо бид нараас зөв талд талруун чиглүүлээд амьдрах юм бол энэ хүз зүрх сүцний альва одоо энэ хүчлээс өөртөө хамгаалах боломжтой юм аа гэдгийг ойлголоо. Тэгээд ийм сайхан үр өгөөчтэй зөвлөгөө хүргэж өгсөн бурмагш та баярлалаа. За баярлалаа. Ёёг ангаахын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаартай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дархлаагаа зөв дэмжиж альва өвчлөөс бид уучлан сэргийлэн шүү гэдгийг хэлмээрээ. За түүнээс гадна одоо цөөн хэдэн хоногт цочир хүйтрнэ гэсэн. Энэ үед та бүхэн дулаан хувцлаарай. Хамгийн гол нь өсвөр насны хүүхдүүд болон залуучуудын хувцлалтанд гэрийн эцэгтэй таваас анхаарлаа хандуулаарай гэдгийг хэлмээрээ. Яагаад гэвэл залуу насны балчир хүүхдүүд маш нэмгэн хувцалж олон төрлийн өвчлөлийн их суурийг бий болгоход нөлөөлдөгөө гэдгийг хэлмээрээ. Ингээ манай өнөөдрийн дугаар үүгээр өндөрлөж байна. Бидний нэвтрүүлэгт хамт байсан та бүхэндээ баярлалаа. Ирэх 7 хоногт ирэх үнцээ баяр та бүхэнд.